Vedere una sua torta. Бурхан миний төлөө маш их санаа зовдог. Тэгээ бурхан миний төлөө юмсуудыг хамгийн сайнаар хийдэг гэж маш сайн мэддэг уул нь бол харин тэр маань яг ямар төвчөнд ч гэдэг юм уу эсвэл яаж явж яах гэж байгаа талаар бидэнд ямар ч ойлголт уу нэг хоол байж байна. Тэгээ одоо одоо бурхан яг энэ өөрийнхөө хийж байгаа ажлуудыг аюул танилцуулж байгаа цаг юм байна. Танаа мэдж байгаа бол би гэсэн бол нэг саяхан аа нэг би саяхан эсвэлч ном уншиж байгаа би айгүй хөөр гэмш тэ одоо миний зүрх айгүй өвдөл байсан. Зүрх айгүй өвдөл би гайхаад байсан баггүй. Яагаад гэвэл тэр Исаи номдос би уншиж байсан. Гэхдээ тэр эсвэлчүүд дээр юу гарч ирсэн гэхээр бурхан өөрийнхөө ард түмэнлүү ярьж байгаа байхгүй юу? Тэнгүүдээ өөрийнх нь ард түмний хийж байгаа ажил нь одоо түнд өөрөө таалагдахгүй байгаа учраас тэр хийж байгаа ажилтан тогтмолоо шийдвэр муулгаж ирсэн байна. Тэгээ би тэр үйл бүрүүдийг харж байхдаа их таарч ирсэн. Бурхны төлөө зогсож байгаа хүмүүс, тэгээ бурхан өөрөө аваад явж байгаа хүмүүс а харин тэдэн яг өөрийнх нь арга замаар өөрийнх нь яг төлөвлөж байгаа өөрийнх нь хийж байгаа биш арга замаар маш олон ажлуудыг хийж байгаа. Хийж байгаа ажил бол мөн бурхан үүсгэж байгаа. Тэр тэгэл түүний өөрийнх нь зааж өгснөөр л авчирсан өргөл авчирсан шатаар дахлын хүчнүүд тооцож байгаа. Тэр тэр болгоныг сонсож байх тэр болгоныг уншиж байх та би юу гэж бодож ирсэн бэ гэвэл заа бохонч дэвгүй тэмдэг. Тэгээ бохон бол үнэхээр юу нс ажилт юм байна гэж би хараад тэг миний зүрх өөр ирэхгүй нэг тийм шаналаад байсан байхгүй яах вэ гэж бодож байсан. Тэгээд энэ өвөл бүрээд утга учир тайл гэж юм л да. Ер нь бол тэгээд үнэхээр бид нар бохонд юм хийж одоо бид нар бурханы төлөө маш олон зүйл юм хийжсэн бол одоо яг эргүүлээд бурхан миний төлөө юм хийхэд нь би хамтран байна. Хамтрагч нь байвал байгаад амьдрах нь айгүй сайн гэж бодож харж байгаа шүү. Тэгээ энэ болгон нэг тайл хийж байна. Үнэхээр яг одоо хэрэгцээтэй цаг үе шүү. Харин би танд хэлье. Толгоогоороо болоод дүгнэлтээ хийгээд битгий салгаараа. Тэгвэл та үнэхээр сахилын туугд шүү. Харин та эзэн бурхны өмнө нэр суугаад асуух юм бол харин тэр тань тайлбарлаж өгнө. Тэр үнээр сайн зүйл тэр тань тайлбарлаж өгнө. Тэр тань хацаа чинь үнээр зааж өгөх болно. Энэ бол бидний юуныс хувь төрлөн байх ёсгүй тийм. За би юм ярмаагүй байна. Яг гэсэн үг бол хамтдаа зайлшгүй гэсэн үг. Би таныг бэлдээсэ гэж бодсон. Хэрвээ та өчигдөр сургалтанд сууж чадаагүй бол би тэний өчтөн сургалтыг бол нөхөс сонсоод тэгээд өөрийнхөө өөрийнхөө яг энэ зай орон зай өөрийнхөө битгээсээ гэж бодож байна. Энэ бурхан та бурханд хэрэгтэй байгаа цаг үе биш. Харин тань бурхан хэрэгтэй байгаа цаг үе. Үнэхээр бид нар маш олон удаа бурхан таарах гэж үзэж байна. Хотын сүмч гэсэн яг өнөөдөр энэ газарт гарч ирээд түнд үйлчлэх хүмүүсийг бид хайж байгаа байхгүй юу? Түүнээс зүгээр таны юм чаддаг, таны юм хийдэг, таны оролдлого, сайхан сэтгэл энэ болгоноор ч төлөө огт биш. Яг л эцэн дараа тань ачаа болоод байгаа учраас энийг бид арилгах гэж үнэхээр зүтгэж байна. Үнэхээр зүтгэж байна. Нэг удаа нэг сүм байгуулсан пастор тэгж ярьж байсан шүү. Надад зовлонгой ярьж байсан. Яасан бэ? Магдалинхын тэр хүн цуглаан байгуулаад тэгэнгүүтээ бид тэндээ сүмөөс явцсан байгаа Магдалины багийн Магдал бүлж Иесус хүмүүсийг цуглуулж авчираад тэг өөрийнхөө Магдалины багийг босгоод тэгээ Магдалаар хийгээд явсан. Харин Магдалаа өдөртөгчийг юу дүүлээ цэргээний газаас олж авдаг байсан. Тэгээд гэж байгаа байхгүй ямар сони юм бэ? Би Магдалаа өдөртөгчийг Цингэний газраас бид надад тийм шингэн шүрийн бүжгэлтэй газар ажилт гэж бид явах юм. Тэгэл бүтэсэл ирэх батчаа.
бус үндэрч ажиллая ингээл тэгэл явдаг байсан баг. Тэгээ зовлонгоо ярьж байгаа хөө ямар хэцүү юм би тэгэлэн гэж бодоагүй. Ийм хүн байж яаж багтаж байгаа гэж яриад байгаа байхгүй. Тэр яг түн төнтөл бид нар ч миний хувьд ч гэсэн тэр хүний тэр хэцүү төрчин бол зовж шүү дээ яана гэж би бүхэн дүнчлэгээр өөр юм эхэллээ шүү дээ гэхдээ хамгийн онцлог нь юу байсан бэ гэвэл бурхнаас эхлэхдээ биш учраас бид яг ингэж зовдгийн байна шүү дээ. Муу юм хийхээр багхгүй. Хэсэг бүлэг хүмүүс цолуулаад, хэсэг бүлэг хүмүүс саймдаа таргаад, хэсэг бүлэг хүмүүс бурхны өмнө очиад, хэсэг бүлэг хүмүүсийг бурхнтай хамт дагуулж явуулсан чинь яг ийм ажиллаа. Тэгэхүнчлэн үйл явдлууд одоо зогсох ёстой юм аа. Үнэхээр зогсноо. Үнэхээр зогсноо. Би хамгийн сүүлд жаа ноотыг танд хэлсэн ба юу хэлсэн бэ гэвэл хүшээ цөмөр юу яриа. Нөгөө Монгол хэл дээ. А биш үү? Хамгийн махтар биш. Би нэг контакт үзэж байгаа. Яг нэг бол хана зүг ихсэн байгуул. Би хамгийн сүүлд чинь ном дээр хийж байгаа. Бид сүнслэгээр амьдрахгүй л болохгүй байна гэсэн. Бидний амьдрал үнэхээр сүнслэгт амьдрал юм байна. Харин сүнсээр сүнсээр өдрүүлж амьдрахгүй л юм бол бидэнд өөр ямар ч амьдрал байна. Та өөрөө сүнслэг амьдралаар амьдж эхлэхгүй л юм бол таны эргэн тойронд сүнслэг зүйл бий болох ёстой. Тэр амьдрал чинь л явах юм. Өөрөөр ямар ч амьдрал бидний хооронд холбох ямар ч боломжгүй. Та хэсэг болох жоолт нь тэгэл чадахгүй байх. Тэгээ ийм орон зай хийх юм бол би болж байгаа юм байна гэдэг. Ажилласан тийм учраас бүгдөө яг ийм зүйлээр орёо. Би ч гэсэн юу яриа. Хүний юм ярих болохоо зүгээр л бурхны зүйлсүүд ярьдаг байгаа. Тэгээ таныг ойлгож чинь ойлгохгүй байна уу? Энэ маань яах вэ гэж би бодхоо боллоо гэж хэлсэн ба. Тэгээд та залхаж гэнэ үү гэж би ярьсан. Та залхахгүй байна уу? Би залхаж гэнэ гэж би тэмдэглэсэн. Тэгэхээр энэ байдлыг би хинээс мэдэр сурсан юм гэхээр Пүлийн бичсэн зөвтөд уншиж байхдаа би мэдэрсэн баг. Пүл бүр ингэ өөр юм бол ядарсан буюу одоо нэг бол цалхацсан баг. Би одоо яаж хэлэх юм бэ танаар. Болдог бол би өөрөө ингэчихсэн тэгчихсэн. Түмэн шиг миний хувьд ч гэсэн. Би өөдөр өөр ингэ мэдрээд байгаа байхгүй юм өөрчлөгдөж байгаа юм аа. Ингээ хүний хөдөлгөлт юм аа. Бууж ирээд хүнтэйгээ ярихдаа тэр ингэдэг юм байна. Би болох юм байж чи тийм байна гэж ярьдгүй юм аа. Тэр өөрөөс ингэж чамаас өөрөөс чинь илэрхийлээ гараад ирж болох юм байна. Тэр нь надаас илэрч гарч ирээд байна гэдгийг илэрхийлсэн. Тэгэл харин пасторуд дээр нууцод мөн тайлж энэ нууцодыг тайлж үзэн бурхан баярламаар байна. Энэ үндсэнд өгөх хэрэгтэй байгаа. Энэ нь бид нар зөвхөн онгороол бид нар сайхан байр бид нар мундаг байр гэхээс илүү өөрөө зөвөр бурхан тантай хамт амьдрахаа хүсэж байна. Тэр бүр анханасаа гэж бүр анханасаа тэр бүр анх хүнтэй хамт гэж хамт оршин өөрийн оршин гэдэг түүнтэй хамт байхаар хүсэж байсан. Тэр хүсэж байгаа зүгээр тэр биелж хүсэж байна гэж. Ямар чухал ямар сайн гэдэг нь тодорхой. Хамтдаа суцсан цаг өнгөрөн. Би таны зөвлөлд зүгээр зүгээр бидгээс ярьж байна. Бодны тэнэ зүрхлүү ярьж байгаа зүйлсүүд зөвхөндөө хүлээж аваас ярьж байгаа зүйлсээс зөвлөж. Бид ярьж байгаа үгний үүний утга учирыг энд ярьж байгаа үгний үүний сүнсний тэр хаос хаос үстэй тэр зүрхний зүрхний зүрх сэтгэл дотроо үнэхээр тэр хичээс үнэхээр тэр ойлголт үүсвэл халлелуя. Халлелуя. Аль хэдийн бид цааш болох юм. So I remember years ago I was in a conference in Australia. So they had many, many sessions. Anyway, I went beyond the time. We finally had a break. And then the chairman of the conference came up and introduced me again.
За тэгээд конференцийн дараа гарч ирээд намайг дахиад танилцуулсан ба засварлааны дараа. He said that this man don't need a clock. He need sorry, he doesn't need a clock. Sorry. Тэ энэ хүн дээр одоо цаг хэрэггүй хэлсэн юм дээр танилцуулсан. He needs a calendar. Тэгэхээр файл хэрэгтэй гэж хэлсэн. Хагаар ус файл хэрэгтэй гэж хэлсэн. So now what the Lord has been bringing amongst us here these days. Эдгээр өдрүүдэд Бурхны бидний дунд авчирч байгаа зүйлс. They are of great importance. Маш чухал ач холбогдолтой. And usually in settings like this I would like some question and answer time, you know, some questions from different ones. Тэгээд яг иймэрхүү уулзалт цогцлолтуудад би заримдаа асуулт асуугаад хариулаад ингэж явах хэрэгтэй. This is in order to find out that what has the Lord been doing on the basis of what he has been speaking to us. Тэгээд Бурхан ярьж байгаа зүйлээ дагуу бидний дунд юу хийж байна гэдгийг үүгээр мэдэж болно. So his word to us must incur a response of our words back to him. Бидний ирж байгаа түүний үгэнд бид өөрсдийнхөө дотор байгаа үгээрээ бас хариу үзүүлэх ёстой. Because that's the whole foundation of worship. Энэ бол ер нь магтаалын сүр юм. Worship is only giving to God what God first gave to us. Магтаал гэдэг бол Бурхны эхлээд бидэнд өгсөн зүйлээ нь буцааж түүнд өгж байгаа л хэлбэр. And so it will be very beneficial for the church here when we can hear words from different ones in response to the word that God has been bringing to us. За тэгээд өөр хүмүүсээр дамжин хилэгдэж байгаа Бурхны үгийг сонсоод тэгээд тэр үгд нь өөрийнхөө дотор бас байгаа хилэгдсэн байгаа Бурхны үг нь шүү дээ. Түүгээр хариу үзүүлэх нь яг ийм сүмүүдийн хувьд аюул чухал байдгаа. Because maturity is not only for one person. Төлөвшөл гэдэг бол зөвхөн нэг хүний төлөө хэрэгтэй. So so a corporate reality. Төлөвшөл гэдэг чинь өөрөө ингээд нэг чуулганыг хамарсан үеийг үйл явцсан. And that's why the church suffers from a lot of imbalance. Тийм учраас өнөөдөр сүмүүд нөгөө тэнцвэртэй байдал алдагдсанаас болоод маш их одоо зовлон зүйлмээр явж байгаа. Because there's so many different levels of maturity from different ones. Тэгэхээр сүм дотор явж байгаа хүн болгоны төлөвшөлт нь ингээд хол зөрөөтэй болсон. So in order to develop so in order to provoke one another to maturity. Тэр би бинийгээ төлөвшөлт рүү ингээд өдөө хатахын тулд төлөхийн тулд is to hear the whole response in our hearts before the Lord. Эцний өмнө өөрийнхөө зүрхний одоо эцэнд хандан хариулж байгаа тэр хариултыг сонсох хэрэгтэй. So sometimes just even in your question in itself can even be a blessing to the next brother or the next sister sitting next to you. Тэр таны дотор төрж байгаа тэр асуулт байж лээ. Тэр асуулт чинь таны хажууд байгаа хүнд бүр хариулт болж болох юм. Хажууд чинь сууж байгаа хүнд маш чухал одоо үг байж болох юм. Just by hearing the question. Зөв таны асуултыг сонсоод тэр хүн ирэхтэй зүйлээ болоод авчиж байгаа. Different ones in the church is being provoked, is being challenged, is being stirred in their hearts. Тэр сүм дотор байгаа хүмүүс, янз бүрийн хүмүүс нөгөө зүрх сэтгэлтэн байг болж байгаа зүйлсүүд нь үргэлж бие бинийгээ ингэж түлхэж өгч байна. Alright, so I know that in the a very Asian culture, Mongolia is a big part of Asia too. Тэгээ одоо Аз соёлын тухайд бол Монгол одоо Аз соёлын нэг хэсэг байгаа шүү дээ, тийм ээ. This is a big problem today in a lot of the South Asia or Asian churches of in our days. За энэ бол өнөөдөр Азийн сүмүүдэд болж байгаа Азийн сүмүүдийн гол асуудлуудын нэг байна. Alright, and we're very poor in having to respond by words. Бид нөгөө үгээрээ ингэж хариу үзүүлэх тал дээр аягүй тийм чадваргүй байдаг. And once you are poor in your response with words, then you also be poor in your response in other areas of your life. Тэр үгээрээ бид нар хариу үзүүлэхдээ юм чадваргүй байгаад амьдралынхаа бас бусад хэсгүүдэд ч гэсэндээ ингээд ялагдахад бас нөлөөлж байдаг. You be poor in your response in your emotions. Нөгөө сэтгэл хөдлөлтөө хариу үзүүлэхдээ муу. Alright, you be poor in your response in your mind. Аюун
бодолтой хариу үзүүлэхтэй юм уу? You be prone to respond in your feelings and in your heart. Зүрх сэтгэлийнхаа мэдрэмжүүдэд бид нар зөв хариу үзүүлж чаддаг. Because our words affect all the other areas and other components of our soul. Тэг бидний үг бол бидний сэтгэл бидний дотор болж байгаа бүх зүйлсийн мал нөлөөгөөр хэлбэрчиж гарч ирж байгаа шүү дээ. So I go to countries where I virtually can see, you know, there's not even a single person, a single man or a single woman that respond in their tears, in the emotions to the word. Тэг үгэнд одоо ингээд хариу үзүүлэхдээ ойлж байгаа тийм ингээд сэтгэл нь хөдөлж байгаа тийм хариу үйлдэлүүдийг би ховор харж байсан. Yet there is a sense of the Lord's presence. And there is such a sense of the anointing of the word. За эзний ошгүй дотор үгийн тосолгоо нэж тослогдсон үг нэж. You can sense it, you can see it on the faces of the people. Тэр тослогоо бид нар мэдэрч чадна хүмүүсийн нүүрнээс харж чадна. You can see that it's being received into their hearts. Бид зүрх сэтгэлдээ бүлээн авч байгаа нь бүр харагддаг. But the response is not forthcoming. Гэхдээ нөгөө нэг хариулт нь ингэж гарч хариу үйлдэл нь харагддаг уу гарч ирдэггүй. And so it is only because so many of them will be quiet. They will, when I say, is there a question? Do you understand? За тэгэхээр би жишээлбэл асуулт асууж байна те ойлгож байна уу гэдэг ингээд асуухаар нөгөө ихэвчлэн хүмүүс дуугаа хагаад байдаг юм байна. So they find it hard to raise their hand or to ask a question. Асуулт асуух юм эсвэл гараа өргөн үү гэдэг тэгэхээр юу гэсэн хариу үйлдэлгүй. And so it affects other area of our response to the Lord. Тэр энэ яг л тэгэхээр бидний эзэнт хариулах тэр чадварт маань нөлөөлж идэг, муугаа нөлөөлж идэг. So we respond to the Lord in our whole being. Тэр бид нар өөрсдөө ерөөсө бүгдлээрээ эзэнт хариу үйлдэлж явах хэрэгтэй. Because the Lord delights in that. Яг тэр бурханд энэ таалагддаг. He delights in our response to him. Бид түүнд хариу үзүүлж явахд түүнд таалагддаг. Every father and mother who raises a child is delighted when a child responds to all the gesture of the father and the mother. Хүүхдүүд нөгөө ээж аавынхаа ингээл тохиол замгаа тэр зүйлүүдэд ойлгоод хариу үзүүлж байгааг харахтаа эцэг нь баярлдаг шүү. So and if we are in a human setting, this is what we desire. How much more the father who is in heaven. Бид нар хүмүүс бид нар хүмүүстээс хариу үйлдэлийг ингэж хүсдэг бол тэнгэрлэх эцэг хэр ил төшөө илүү хүсэхгүй гэж байна. So it's very important for our corporate maturity here. Тэр энэ нь бидний хамтын төлөвшөлт маш чухал үүрэгтэй юм аа. It's so how important it is that when there's an opportunity for us to ask, you know, to bring a question, to bring a word, to bring a testimony, to bring a thought, to bring something that confirms what the Lord has been speaking in the last few nights. За тэгэхээр өнгөрсөн оройн туршид Бурхны ярьж байгаа зүйлсийг батарсан бидний дотроос гарч ирж байгаа асуултууд, мэдрэмжүүд, одоо ойлголтууд, хэрчлэлүүд энэ бүхнийгээ бид нар дотроос ингэж гаргаж ирж илэрхийлэх нь маш чухал байдаг. And if we are free in those areas. Хэрэв бид нар ингэж илэрхийлэхдээ чөлөөтэй байх юм бол then truly the Lord is at work. In this church. Эзэн үнэхээр энэ сүнд ажиллаж байгааг би илэрхийлэх юм аа. In any church. Аль ч сүнд. That's a level of freedom that so many have not come into yet. Энэ бол өнөөдөр маш олон хүмүүсийн орж чадахгүй байгаа эрх чөлөөний хэмжүүр байна. Right? And so we need to look towards this kind of a participation in the future. Тэгвэл учраас бид нар ирээдүйд яг ийм төрлийн хамтын ажиллагааг одоо хүсэн хүлээх хэрэгтэй харах хэрэгтэй. Praise God. Эзний магтээ. And it may happen still. There may be some questions that might come afterwards or later or tomorrow. We see how it goes. Тэгээд магадгүй өнөөдөр маргааш ч юм уу те семинарын дараа ч юм уу зарим асуултууд гарч иж болох юм хэдүүлээ юу болохыг харжээ. And the reason why I'm saying this is because what has been shared. Аа би яагаад энийг хуулцж ярьж байгаа гэхээр миний хуулцсан зүйл юулмаас өөнийг ярьж байгаа. Is of importance, is of significance, not only for today but for all the days to come. Миний танд хуулцж байгаа зүйлийн ач холбогдол далайцсан зөвхөн өнөөдөр хамаатай биш ирээдүйн өдрүүдэд хамаатай. Because God is going to call the church to attend
to their priestly ministry very soon in the nations of the world. Яагаад гэхээр Бурхан дэлхий дээр байгаа өөрийнхөө сүмүүдийг тахилчийн ажил руу, тахилчийн үйлчлэл рүү дуудаж байгаа. God is going to call the church to attend to her priestly function very soon in the days to come. Ирэх өдрүүдэд Бурхан удахгүй сүмүүдийг яг энэ тахилчийн үйлчлэл рүү дуудах болно. And the pressure and the situations in the nations of the world. Дэлхий дээр байгаа тэр дарамт, тэр нөхцөл байдал. It's going to drive the church to a place where she's going to see once again her priestly relationship with Jesus Christ. Дэлхийдээс ирж байгаа дарамт, шахалт, нөхцөл байдал нь өөрөө сүмийн түлхэн. Тэгээд нөгөө нэг Бурхны өмнө дахин нэг удаа зогсоод Есүс Христийн өмнө тахилчийн үйлчлэлээ гүйцэтгүүлэх, тахилчийн ажлыг хийхтэн сүмийг түлхнэ гэж. Because he's going to have a priest unto himself. Яа тэгэхээр Есүс яг өөрийнхөө дагуу тахилчуудыг босгож ирэх болно. He's going to have a priestly man and a priestly woman and a priestly family for himself. Тэр өөртөө эрэгтэй эмэгтэй тахилч нарыг бас тахилчийн гэр бүлүүдийг босгож ирэх болно. Because we have been everything except being priestly before his presence. Яа тэгэхээр бид нэр түүний оршихуй дотор тахилчаас бусад бүх зүйлийг хийж байна. And the church has gone into every direction, every tempted herself in so many things. Сүм бүр өөрийгөө дэндүү олон зүйлсээр сорьсон, дэндүү олон сорилтөөр өөрийгөө оруулсан. But we have not returned to our priestly function as the people. Харин бүхний арт түмнийхээ хувь тахилчийн зайлс өрн дээр хизээч гарч ирээгүй. And when we fail in our priesthood, бид нар тахилчийн үйлчлэл дээр алдсан учраас, then we fail the very intention and the very purposes of God. Бурхны туйлын зорилго, түүний туйлын хүсэл тэмүүллийг бас алдсан байна. I say that when we fail in our priestly function, бид нар тахилчийн ажиллаа We will soon find ourselves failing in God's eternal purpose. Бурхны мөнхийн зорилгыг бас бид алдах болсон ирээд удахгүй. So God is moving across the nations of the world. Тэгээд Бурхан дэлхийн улс үндэснүүд донд хөдөлж байна. It will not be long in the coming days when God is going to put such pressure in the church again. Бурхан дахиад сүмийн дээр ийм дараа тавьчих тэр цаг ойрхон байна. So that we can return and attend to our priestly function. Бидний тэр дарамтын улмаас бид нар тахилчийнхаа үйлчлэл рүү эргэж ирэх юм. Because salvation today. Яа тэр өнөөдөр амар has become a very man-centered experience. Хүнд төвлөрсөн тийм мэдрэмж болж байна. Our understanding of salvation. Амарлын талаар бидний ойлголт for a long time is about what we get. Бид юу авах вэ гэдэг тийм what benefits comes to us. Надад ямар ашигтай вэ? Надад ямар өгөөчтэй вэ? Our understanding of salvation for a long time has been a man-centered understanding. Авралын талаар бидний ойлголт маш удаан хугацааны туршид хүн дээр төвлөрсөн ойлголт байсан. This is a crisis that is in the four corners of the world. Энэ бол дэлхийн үзэг болон бүрт байгаа хямрал юм. All right, I'm talking about a crisis that now has no bound in the nations of the world. Дэлхийн үндэснүүдэд ерөөсөө ямар ч хинжээ хязгааргүйгээр дэгдэж байгаа тэр хямрал бол юм. I can be right now in the city of Ulaanbaatar saying this here to you. Би яг энэ үед Улаанбаатар хотод зөвхөн зөвсөд та нарт энийг хэлж байна. This crisis is not only in Mongolia. Энэ хямрал зөвхөн Монголд байгаа юм биш. This crisis is even in the valleys of Nepal, in the abject poverty places of Sri Lanka and Nepal or in India. Шилдэг эмтгийн хамгийн ядуу одоо ядуусны хороолол хамгийн тийм хүнд хэцүү газруудад ч гэсэн яг энэ хямрал явж байгаа. Яг ажилтнаа хямралтай байна. I have stand in the midst of all these men and women in these churches. Би сүмийн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дунд зогсоод where salvation is only seen upon what
I can get and what benefits my life. За тэр хүмүүсийн донд би зогсож байхдаа аврал гэдэг нь зөвхөн миний тухай над дээр төвлөрсөн би юу олж авах вэ гэдэг дээр төвлөрсөн гэсэн ойлголттой байгааг харж ирсэн. It is always about how I can be better, how I can be blessed, how I can be healed, how I can prosper, how I can be a better person, how I can become you know more acceptable, how I can be victorious, how I can be a winner. Би яаж ялагч болох вэ? Би яаж идэгрэх вэ? Би яаж хөгжих вэ? Би яаж цэцэрлэх вэ? Би яаж амьдралаа сайжруулах вэ? Зөвхөн энэ талаар л бодоно. The salvation for a long time has turned to be a very man work or a man centered experience. Тэгэхээр аврал гэдэг маань маш урт хугацааны туршид хүний өөрийнхөө ажил дээр одоо өөрийнхөө ажил түшигсэн тийм мэдрэмж болж байгаа юм. Хүн өөрийнхөө үйл хэрэгт түшигсэн тийм мэдрэмж байна. Тэгэхээр тэгж ойлгоно. Хизээч өөр нь бол тийм байгаад. Аврал хизээч хүн дээр төвлөрсөн тийм ойлголт байгаагүй. God who is the eternal savior. Бурхан тэр мөнх аврагч. God who is the everlasting redeemer. Тэр мөхөшгүй тэр аврагч. Jesus, his name is Savior. Есүсийн нэр чинь өөрөө аврагч гэсэн. That's what his name is. Нэр нь. His name is called Jesus. He is the Savior. Есүс тэр бол аврагч. But his salvation was never meant to be centered in ourselves, in our needs. Тэгэхээр аврал чинь өөрөө ерөөсөө бидний хэрэгцээ, миний над дээр төвлөрсөн юу ч байхгүй байхгүй. Salvation is not based on God meeting our needs. Аврал гэдэг бол Бурхан миний хэрэгцээг хангаж байгааг хэлэхгүй. And today the cry of the church is the cry for people to come to church so that their needs can be met. Өнөөдөр сүмд гадаа явж байгаа хүмүүс сүмдэр ирээд хэрэгцээг хангалтаасаа гэж бүр хашгиран залбирдаг. And everything that we have done today is all centered around meeting human needs. Тэгээ бидний хийж байгаа бүх зүйл юм аа төвд нь юу байна гэхээр хүний хэрэгцээ хангах. The song we sing. То бидний дуулж байгаа дуу. The programs we run. The programs that we run. Аа за хөтөлбөрүүд бидний одоо хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүд. The preaching that we do or the word that we teach. Бидний зааж байгаа номлол, бидний зааж байгаа үгсүүд. Everything is centered around this whole idea that I have come to church, I've come to God because my needs must be met. Энэ бүх зүйл юундар төвлөрч байгаа гэхээр би эзэн рүү очие, би сүм рүү очие, тэгснээрээ миний хэрэгцээ хангагдана гэсэн хүсэл дээр төвлөрөөд. That is one of the most erroneous and the most deadliest error that have ever come to the church. Энэ бол сүмд орж ирсэн хамгийн ёрын хамгийн муу тийм ажилт юм. It's deadly. Бүр үхлийн хол because it cripples the church, it cripples men and women. Энэ эрэгтэй эмэгтэй хүмүүсийг энэ сүмийг бүр ингэж тахир дутуу болгож байгаа. It will suffocate our soul and our spirit to the point with no understanding of who God is. Тийм учраас бидний сэтгэл болоод бидний сүнс Бурхныг мэдэх мэдлэггүйхэн улмаас нөгөө зорж шаналж байгаа юм, зүдэрж байгаа юм. And that's why churches today have no other way to run it except that this is the slogan, come to church because your needs will be met. Тийм учраас өнөөдөр сүмд та сүмдээр ирэх юм бол хэрэгцээ чинь хангалтна гэсэн одоо лонцон уриа бичихгүй юм бол ерөөсөө цаашаа явж чадахгүй хүмүүс ихтэй. That was never the gospel of Jesus Christ. Есүс Христийн сайн мэдээд хизээж юм агуулга байгаагүй. That was never the intention of God's salvation to mankind. Never. Бурхны хүн төрлөختөнд зориулсан авралын төлөвлөгөөнд ямар ч хүсэл, ямар ч ийм агуулга байгаагүй. That's why God in his wisdom. Тийм учраас Бурхан өөрийнхөө мэрэгэн ухаанаар gave us salvation models in the Old Testament. Мэрэгэн ухаанаараа тэр бидэнд хуучин гэрээнд авралын загварыг өгсөн байна. You know models? Загваруудыг мэдвгүй. They are marvelous models that God raised in the Old Testament. Хуучин гэрээнд Бурхны босгож ирсэн бүр үнэхээр бишрмээр загварууд байна. He raised these models is so that in those models we will learn.
Тэр загвар хүмүүсээ босгож ирсэн учраас тэр хүмүүсийн загвараа бид нар хөөх ёстой. One of the greatest model in the Old Testament is the model of Israel's deliverance from Egypt. Түүний бүтээсэн нэг гайхалтай загвар юу вэ гэхээр Египтээс чөлөөлөгдөж байгаа Израильчуудын чөлөөлөлт байна. Now, how is it that we have missed that? Гэтэл бид нар яагаад үүнийг алдчихваа? How is it that the church, the modern church of our time, has misunderstood that? Гэтэл өнөөдөр орчин үеийн хүмүүс яагаад энэ загварыг алдчихв? Яагаад энэ загварыг буруу ойлгочихв? It's a deliverance of a people. Хүмүүсийг ах түмнийг чөлөөлөх. It's a salvation of a people. Хүмүүсийн амралтын тухай. That's why the book Exodus is the word getting out. Тийм учраас Египтээс гарсан гэдэг чинь гарах гэсэн үг шүү. That's what the word Exodus means. It means to get out. Exodus гэдэг айл дээр үстэй энэ үг нь болохоор гарах гэсэн утгатай. And so we see that as there is a nation that God took them out. Тэгэхээр эндээс бид нар юу харах ёстой вэ? Бурхан тэр үндэснийг гаргасан байна. Took them out of bondage. Болчлаг гаргасан байна. Took them out of the hands of Pharaoh. Фараоны гараас авсан байна. Took them out of all of the slavery and all of the torments and the affliction of Egypt. Египтийн бүх одоо болчлол тэр дангуйлал тэрнээс өөрийнхөө үндэснийг гаргаж авсан байна. Now we all know those stories. За бид бүгдээрээ түүхийг мэднэ. And so we immediately tie to this story in Exodus as if there you are, these are the needs, and God saved people out of these kind of needs to get out. Тэгэхээр бид нар тэр түүхийг хараад юу гэж ойлгоод байна гэхээр энэ харчин бол Бурхан ингэж энэ хүмүүсийн хэрэгцээг нь хангаад энэ хүмүүсийг гаргасан байж тээ гэж хараад. But that was not the reason why God came to save Israel. Гэхдээ Бурхан тэдний хэрэгцээг нь хангахын тулд Израилийг амраагүй юм аа. Read your Bible. Библийг уншаарай. Salvation is not because God just wants Israel to get out of trouble and out of Egypt and out of Pharaoh. That's not the reason for salvation. Тэг Бурхан зүгээр Израильчуудыг Египтээс тэр одоо хүнд хэцүү нөхцөл байдал зовлонгоос нь гаргахын тулд чөлөөлөвөө. Yes, there is Egypt. Тэг Египт байсан. Egypt is evil. Египт ярим уу? Yes, there is a Pharaoh. Фараон тэнд байсан. Pharaoh is a man, is a leader of bondage. Тэр бол болчлын хүлээсийн удирдагч юм. Yes, there is the culture of Egypt that brings bondage and brings darkness to the children of Israel. Израилийн хүмүүстүүдэд харанхуйг авчирч ирсэн, хүлээсийг авчирч ирсэн Египтийн соёл гэж байсан. But getting out, God taking them out is not just It's not the reason for salvation. Харин Бурхан тэднийг гаргасан зовлонгоос ангижруулах зорилготой байгаад байна. It's not the purpose of salvation. Амралтын зорилго энэ байгаагүй. What was the purpose of salvation? Тэгвэл ямар зорилготой байсан? You can read this in the book of Exodus, and God said to Moses, He said, I want to bring the people out for myself. Тэгвэл бид нар Египтээс гарсан номыг уншсан бол Бурхан Мосед хэлж байгаа. Наад хүмүүсээ гаргаад над дээр аваад ир. Salvation is God bringing a people for himself. Агаш гэдэг чинь Бурхан хүмүүсийг өөр дээрээ авчирхыг хэлээд байна. Salvation is about coming to a place where we can see God for who he is. Агаш гэдэг бол бид нар Бурханыг яг байгаагаар нь харж болох тэр газар авчирхыг хэлж байна. Тийм ээ. Salvation is God bringing a people that we might come to God for himself. Агаш гэдэг бол бид нар хүмүүсийг бурхны байгаагаар харж болох тэр байран дээр авчирхыг хэлж байна. Salvation is God taking us to himself so that we might know what he wants. Аврал гэдэг бол бурхан биднийг өөр дээр авчирсанаараа бид нар түүний хүслийг таньж мэдхийг. What he desires. Тэр юу хүсдэг вэ? What he longs for. Тэр юу ирэн хайдаг юм шиг вэ? What gives him pleasure. Юу түүнд таалагддаг юм бэ? What gives him joy. Юу түүнийг баярлуулдаг юм бэ? What gives him delight. Түн тэр юуд баясдаг юм бэ? What satisfy him? Тэр юуг таашаадаг юм бэ? Salvation is about God bringing us to himself. Тэр аврал гэдэг бол Бурхан биднийг өөр дээрээ авчрах тухай юм. That God becomes the center of a man's life. Тэгээд Бурхан өөрөө хүний амьдралын төв нь болно. Because God is the center of the universe. Яг тэр өөрөө дэлхийн ертөнцийн төв юм. He is the center of his creation. Тэр бүтээлүүдийнхээ төв юм. So therefore, he must be the center of men in whom he created. Тийм учраас тэр өөрийнхөө бүтээсэн хүний дотор ч гэсэн төв нь байх ёстой. Amen.
Salvation is about God bringing a man for himself. Авраам гэдэг бол Бурхан хүнийг өөр дээрээ авчирхыг хэлж байгаа юм. It's not about saving you so that you get benefits. Тийм болохоор таны тэр авраад тэрснээр танд ашигтай юм ерөөсөө биш. They will benefit in Exodus. Египтээс гарахад тэнд үр ашиг байсан. They got out of Egypt. Тэд Египтээс гарсан. They got out of Pharaoh. Тэд фараоноос чөлөөлөв. They got out of slavery. Багцлаас чөлөөлөв. They got out of bondage. Тэд хүлээснээс гарсан. They got out. Гарсан. They were safe. Аврагдсан. But they all died in the wilderness. Тэд чөлөөлт бүгдээрээ өгцөн. They never knew God. Хизээч Бурхныг таньж мэдээгүй. They never knew God. Хизээч Бурхныг таньж мэдээгүй. They never saw the heart of God. Бурхны зүрхийг хизээч хараагүй. Their hearts were erroneous for 40 days. Бидний зүрх нь 4 өдрийн турш 40 өдрийн турш яасан. How can you be saved for 40 years and your heart is still erroneous? Аа, 40 жил Бурхантай хамт байсан мөртөө зүрх нь нөгөө нэг гажцсан хിവэрээ байсан. Аа? Тэ яаж тэгж болох вэ? How can you be saved for 40 years and your heart is erroneous? Би та 40 жил аврагдаад Христ чинь явсан мөртөө таны зүрх чинь гажцсан. Яаж ийм байж болох вэ? How can you be saved for 40 years and your heart is still wrong? Тэ та 40 жил аврагдсан мөртлөөс зүрх сэтгэл чинь буруу хിവэрээ. Египтээс гарсан. Фараоноос чөлөөлөгдсөн. Та болчлоос гарсан. Out of bondage. Та хүлээснээс гарсан. But your heart. Гэхдээ зүрх чинь буруу хിവэ нөгөө өөрчлөгдөөгөө. No you're not saved. Тэгвэл та аврагдаагүй гэсэн. You saved from problems. Та зүрх асуудлаас. You saved from Pharaoh. Фараоноос чөлөөлөгдсөн. You saved from bondage. Хүлээснээсээ гарсан. You saved from Egypt. Египтээс гарсан байна. You're not saved from yourself. Та өөрөөсөө чөлөөлөгдсөн байна. А чөлөөлөгдөв бай. Are you getting the picture here? Та энэ зургийг ойлгож байна уу? Because salvation has become an experience that is centered in ourselves. Яа тэгэхээр аврал бол бидний хувьд өөр дээрээ төвлөрсөн өөр лүгээр хандсан ойлголт болж байна гэсэн. It was never meant to. Хизээч тийм байгаагүй. They got out. Тэд гарсан. But they got out but they didn't get God. Тэд нэг гарсан гэхдээ бурхан дээр очоод. You know a lot of Christians today they've got out. Өнөөдөр олон христчид гардаг шүү дээ. They didn't have God. Гэхдээ бурхан байхгүй. They got out. Гарсан гарах нь бол. They got out from bad marriages. Тэгээ хүнд хэцүү гэрлэлтээс гарчихсан. Аа нөгөө дотлуудаас гарч ирсэн. They got out from being drunk or drunken. Тэгээ нөгөө архич байж байгааг болсон. They got out from smoking. Тамхинаас гарсан. They got out from beating your wives. За нөгөө нэг завхардаг асуудлаас салсан. They got out from having terrible debts or being bankrupt. Үшинээс гарсан. They got out because their bodies are healed and they feel better now in their health. Тэгээд зарим нэгэрсэн учраас нөгөө өвчин зовлонгоос гарсан. You can get out of all these things and yet never come to Him. Та энэ бүх асуудлаас гарсан байж болно. Тэгвэл Бурхан дээр очиагүй байх боломжтой. We are still very much centered in ourselves. Бид нар одоо ч гэсэн өөрсдөө дээр төвлөрсөн хിവэрэл байна. By and large today the church of Jesus Christ is in this kind of a state. Тэр өнөөдөр Есүс Христийн сүм яг ийм байдалтай байгаа. That was one of the great salvation models that God taught the nation of Israel. Бурхан Израиль үндэстэнд өгсөн бас нэг амьдралын гайхалтай загвар байна. So when God bring a people for himself. Тэр бурхан хүмүүсийг өөр дээр авчирч. I told you. Би танарт хэлсэн. Immediately, it didn't take long. God took Moses up in the mountain. Тэр даруй удаагүй гэсэн. Тэр даруй бурхан Мосег аваад уулан дээр гэрсэн ба. Show him the tabernacle. Тэгээд түүнд майхан сүмийг харуулсан. The tabernacle is the house. Үргөө харуулсан. The concept of the house. Майхан сүм бол үргөөний одоо загвар юм. All these terms in the Old Testament, they are basically interchangeable. You know what interchangeable that means? They all mean the same thing. За тэгэхээр хуучин гэрэн дээр байсан тэр зүйлсүүд одоо
бүгд тэ нэг орлуулах байхгүй тий. All right. Орлуулах гэсэн. All right. Tabernacle. Махан суу. Temple. Махан. Дугуй. House. Өргөө. Dwelling place. Орших газар. They all mean the same thing. Бүгд тэ утга агуулга нь бол адил. Now God's desire is what? Бурхны хүсэл юу юм бэ? What is God's desire? Бурхны хүсэл юу юм бэ? He wants communion. Тэр зүгээр харилцах хүссэн байна. He wants fellowship. Тэр нөхөрлөхийг хүссэн. God appointed. He wants intimate relationship. Тэр дотн харилцааг хүссэн. So when he brought the people out of Egypt, the first thing that he began was to take Moses up in the mountain and show him the house, the tabernacle. Тэгээд Бурхан Израильчуудыг Египтээс гаргаад хамгийн ихд хийсэн зүйл юу гэхээр Мосег уулын дээр дуудаад түүнд майхан сүмийг харсан. God appoints him. Ойлгож байна тийм. Because this is who God is. Бурхан үе багхгүй юу? I save you. Би таныг авсан. I took you out. Таныг гаргалаа. And what's the purpose of taking you out? Таныг авах юм таныг авсан. I want to bring you to myself. Өөртөө авчих юм. I want to own you. I want to own you. Би таныг эзэмш таныг эзэмшгийг хүсэж байна. I want to possess you. Таныг эзэмшгийг хүсэж байна. You are my possession. Таныг миний эзэмшил. You are my inheritance. Таныг миний өв. I want to own you. Би таныг эзэмшмээр. God appoint me. I want to teach you. Заамаараа таньд. I want to reveal myself to you. Өөрийгөө таньд илчилмээр. I want to come to you. Танаас очихмаар. I want to show myself to you. Өөрийгөө харуулмаар. And I want you to know me. Танаар намайг мэдээсэй. Миний зүрхийг мэдээсэй. My counsel. Миний зөвлөгөөг мэдээ. I want you to know my mind. Миний оюун бодлыг мэдээ. I want you to share my thoughts. Миний бодлоодыг хуваалцах. I want to walk with you. Би таамастай хандах. I want you to walk with me. Таныг бас надтай алхаасаа гэж хүсэж байна. How is it that we left Egypt and everything is about us? Тэгээд бид нар яагаад Египтийг очоод гарсан чинь бүх зүйл бидний төлөө байна гэж бодож байна? How is it that Israel left Egypt that everything is about themselves? Израильчууд яагаад тэдний Египтээс гарснаа зөвхөн тэдний төлөө гэж бодоод байна? God the point. The manna came. They were not happy with the manna. Манна гүсэн тэд нар таалагдсан. The quail came. They were not happy with the quail. Нөгөө юу лээ? Birds. Шуудтэй шуугаа хоолсон тэгсэн чинь таалагдаагүй. The pillow of fire came. They were not happy with the pillow of fire. Тэр галан баг нэсэн чинь тэд нар таалагдаагүй. The pillow of cloud came. They were not happy with the pillow of cloud. Үүлэн баг нэрсэн тэд нар таалагдаагүй. The rock followed them and water issued out of the rock. They were not happy with the rock. Тэгээд нөгөө нэг юунаас хаднаас усгаарсан чинь тэд нар бүр хаданч таалагдаагүй. The Amorites attacked them and God fought against the Amorite and dispelled them and that was not enough. Амарчид тэднэрлүү дайрсан бурхан дайсныг нь ялсан буцаад царсан баг. Гэтэл тэд нар гад шаардлагатай байхгүй. They got appointed a leader by the name of Moses and his brother Aaron for the nation of Israel and that is not enough. Тэгээд Мосе гэдэг хүний босгож ирээд өдөртөгчөө томлоод ахтай Аарантай хамт томилсон ч гэсэн тэд нар өдөртөгчөө таалагдаагүй. How is it that the people can be delivered and come out and from then on everything is about ourselves? Хүмүүс яагаад Бурханаар чөлөөлөгдсөн гинэ? Чөлөөлөгдсөний дараа бүх зүйл нь тэдний төлөө зөвхөн тэдний эрх ашигт үйлчлэх болсон. Өнөөдөр бидний сүмийг хараач. Look at the church. Living this church. Look at every church on the face of the earth. What's the problem today? Our problem is because we're full of ourselves. Бидний асуудал юу гэхээр бид нар бүгдээрээ зөвхөн өөрсдийг л бодож байна. We're sitting in the church here. Тэгээд сүм дотор суугаад. We're saved. Амгатцсан. And look at the longest time what are we battling with? Тэгээд бид нар хамгийн их юутай тэмцэж байгаа картаа. It's our ourselves. Өөрсдөө л тэмцэнэ. Мөнхтөө our marriages. Хэвлэлт. Our children. Хүүхдүүд. Our job. Ажил. Can I go on? Би ингээ өргөжлүүлээд явах уу? When was the last time that all of our problems is actually, you know, it's my problem is God. Тэгээ бид нар юу хийх хамгийн сүүл миний асуудал бол бурхан байна гэж ярьсан. My problem is that I have not sensed his presence recently. Миний асуудал юу гэхээр би түүний оршууд сүүлийн үед миний My problem is that God, I don't understand what you're doing with my life. Бурхан миний амьдралд юу хийгээд байгааг би сайн ойлгохгүй байгаа нь миний асуудал болж байна гэж хизээ. For this whole year you've been speaking and using your word, I still don't understand what you're saying. God, I have a problem with you. Энэ бүх жилийн туршид таны надад ярьсан үгсийг би сайн ойлгохгүй байна. Бурхан минь би
Үнэхээр энэ надад асуудал болж байна гэж хэлсэн. I go home to drink my water and eat my food, but when I go home, when I go back to the room, I feel as if that in my heart I hunger you more than I hunger my water and my food. Би гэртээ хараад хоолоо идээд дурсаа ууж байгаа ч гэсэн дээр өрөөдөө ороод суултаа таны оршуугаар юунаас ч илүү I come away and I see that I have disciplined my children, my family has got problems, my company has got problems. Миний хүүхдүүдээ би сахилгачлуулах хэрэгтэй, гэр бүл маань асуудал байна, ажил маань асуудал байна. All of these things are very real in life. Энэ бүх зүйл. And yet every time when I walk away, God, I seem to long for your presence. Энэ бүх асуудлууд миний амьдралд байгаа ч гэсэндээ би таны оршуугаар юу юм бол чинь. I miss your face, I miss your heart. Таны зүрх сэтгэлийг санаж, таны нүүр царай санаж. Anyone so far has shared this kind of a problem? Бухантай ийм асуудал хуваалцсан сайхан хүмүүс байсан. With this kind of a problem? No, isn't it? Ийм төрлийн асуудлаар хүмүүс зөвлөгөө өгч ирсэн үү? Үгүй шүү дээ. How is it that after our salvation everything is about us? Ягаад юу нэг аврагдсны дараа бүх юм бид нар дээр төвлөрч үү? Миний тухай, миний төлөө болж байна. Anyone who cares about what God feels? What the Lord wants? Эзэн юу хүсдэг? Эзэн юу мэдэрч байгааг тоож харах хэн нэгэн байна уу? God, what do you say? Бухан таны өөрийн хайгаас эхэлж. Is he not wanted this from Israel? Бухан Израилаас үүнийг хүссэн. That's why he built, he wanted a house. Тэр чаас тэр өргөө хүссэн ба. He wanted a house. Тэр өргөө хүссэн. The first thing that Jesus did when he went into the synagogue, he cleansed the temple. Jesus хамгийн эхлээд синагогт орохдоо юу хийсэн бэ гэхээр тэр He drove out the money changer. Нөгөө мөнгө сольдог хүмүүсийг He took a whip and he whipped animals and all the sheep and goats and chased them out. Тэгээд тэдний бүр нөгөө ширээг нь хөмрөөд амьтдыг нь тууж гаргасан байна. But this is Jesus sitting on a donkey. Jesus элчин дээр суугаад entering into Jerusalem. Jerusalem руу орсон ба. And they were shouting Hosanna, Hosanna to the highest. He is the king. Тэгээд түүний хүмүүс Hosanna, Hosanna хамгийн дээд нэгэн тэр бол хаан гэж хашгирч. He's the king sitting on a donkey. Тэр бол элчин дээр суусан хаан байсан. Why did Jesus do that? Jesus яагаад? For show. Show хийх гэж байна. To tell people that he's full of humility. Тэр өөрийгөө даруу гэдгийг хүмүүс харуулж өгөө. This to fulfill what the prophet said. Энэ тэр иш үзүүлэгчийн хэлсэн зүйлийг гүйцэтгэхийн тулд Because it is what the father said to him. Яагаад тэгэхээр эцэг түүнд ингэж хэлсэн? This is what the father wanted. Эцэг ингэж хүссэн юм аа. And so when they were shouting Hosanna to the highest, they thought he's going to sit on the donkey and march into Herod's temple, Herod's palace and dethrone King Herod. Тэгээд тэд нар хүмүүс Есүсийг хосаана гэж хашгирч байхдаа тэр элчлэгтэйгээ цуг нөгөө Поди Пилатын Херод хааны өмнө очоод тэгээд нөгөө цаасуулан гэдэг мэдээлэл Тэр нөгөө юдэчүүд Херодыг зайлуулад Есүсийг Тэд нар өчлөө Ромын засаглалыг одоо Есүсээр нураалгах хаяа түүний хаан болосон Jesus sat on the donkey and wave off and detour into the temple. Харин Есүс элчин дээрээ суугаад тэр сүм рүү явсан баг. Why did he go to the temple? Тэр яа сүм рүү явсан? Because he wanted men to know this is why we save you. This is why God saved you. Тэр яагаад сүм рүү явсан бэ гэхээр Бурхан ийм зориулалтын төлөө та нарыг аварч байгаамаа гэдгийг хүмүүст илэрхийлэхийг хүссэн баг. He wanted Israel to know this is why you have been saved. Тэр Израиль та нар ийм учраас аврагдж байгаамаа гэдгийг мэдүүлэхийг хүссэн. Look at the temple. Сүмийг хаа. Look at the place that I was supposed to bring you to commune with me. Би та нарыг авчраад өөрт та нартай харилцахыг хүсэжсэн тэр хүсэж байгаасан тэр газрыг хаа. You came out. Та нар гарч ирсэн. Long time ago you came out as a nation. Та наа үндэстэн олон жилийн өмнө This is what has happened to the temple. Гэтэл өнөөдөр сүм ийм байна уу? You so safe. You so have salvation until you can't even tell the difference between that is wrong and that is right, what is prophetic and what is holy anymore. Та нар сайн мог ялгаж чадахгүй юу нь иш үзүүлэх юу нь иш үзүүлэх юм биш юу нь ариун юу нь бохир гэдгийг ялгаж чадахгүй болтол ийм байхын тулд би амарсан юм. This is my father's house.
Энэ бол миний эцгийн өргөө. For the zeal of the Lord has consumed me. Эзний эзэн өөрийнхөө зүтгэлээр шатаж байна. Oh Jerusalem, Jerusalem. How like a mother hen I would have gathered you like chicks under my wings. Би таны өөрийнхөө далбчинд ор цуглуулах юм хичнээн хүссэн. Why is salvation above you? Яагаад аврал таны тухай гэж? I have been sitting in their church chairs like you thinking why I've been praying for 15 years my arthritis is not healed. Заа ингээд яг та нар шигтээс конференц дээр суугаад 15 жил би залбирч байгаа яагаад миний өвчин идэхгүй байсан бодсоо in churches where they're giving tidings to the church tidings to the work of the Lord and their business have not been prospering. Тэр нөө сүмд өргөлөө өгдөг 11 өгдөг мөртлөө бизнес нь хөгжөөгүй юм. I have the elders of the church who served God faithfully and sung and played the guitar, and their sons and their daughters have not gone to university and have great degrees. And they're asking why. Итгэмжтэйгээр үйлчилжсэн бурхны үйлчлэгч хүүхдүүд нь нөгөө их сургууль орч чадаагүй, сайн боловсрол эзэмшиж чадаагүй. Тэгээд тэр хүмүүс яагаад гэж бурханлоо асууж байгааг би сонсч байсан. You see, salvation is still very much about me. Яагаад тэгэхээр аврал бол бидний өөрийнхөө төлөө байгаа байхгүй өөрийнхөө төлөө гэж бодоод байна. I think there's something of the grief of the Lord that's here tonight. Өнөөдөр Бурхны гашуудж байгаа нэг зүйл ийм гэж би хэлж байна. He wanted the house. Тэр өргөө хүссэн. Wanted the tabernacle. Тэр сүмийг хүссэн. He wanted to share his nature with men. Тэр хүнтэй өөрийнхөө мөн чадрыг хуваалцах гэсэн. He didn't only want to save men. Тэр зөвхөн хүний даврахыг хүсэж байсан. He didn't want just to take them out of Egypt. Тэр зөвхөн Израильчуудыг Египтээс гаргахыг хүсэвгүй. God wants to share his nature. Харин өөрийнхөө мөн чадрыг хуваалцах гэсэн. You know there are things that I talk to my wife and I don't talk to anyone. Би надад зөвхөн их нэртэйгээ ярьдаг зүйл гэж байдаг. Yes. Тэгээд та нарыг хөө. There are things that I will never tell anyone as long as I live until I go to the grave. Тэг би одоо өөхөд хүртээ их нэрээсээ өөр хүнд ч хэлэхгүй зүйлс гэж байгаа шүү дээ. Because me and my wife has established a house. Яа тэгэхээр би их нэртэйгээ нийлээд тэр гэрээ байгуулдаг. Oh you young ones. When you plan to get married, what's the first thing that you plan? Заавал байгаа залуучууд та нар гэрлэхээр хамгийн түрүүнд юу хийх вэ? Хамгийн бүх жагсаалтыг чи хамгийн ихнийх нь юу вэ? Юу вэ? House. Don't plan to see which shoe to get married. Шүүх мөн чи мэдээж гутал цуглалтаа гэхдээ бид нар нөгөө хэвээрээ байна. Тэр хаалт яриад хэдэн цаг ярилцээ. За хоёулаа одоо ямар бодлохгүй бол. Тэгээ хоёулаа ямар үсээ яаж засахгүй бол тэгэхгүй. Юу хамгийн чухал нь яагаад гэр хэрэгтэй? Яагаад гэр хэрэгтэй? Яагаад гэр хэрэгтэй бэ? Харилцаа нь их юм байна. Needs to mature. Тэр харилцаа чинь төлөвшөх хэрэгтэй. Relationship needs to grow. Харилцаа чинь өсөх хэрэгтэй. Relationship needs to be personal. Тэр харилцаа чинь хувийн байх хэрэгтэй. You need a house to make all of these things real. Тэр энэ бүх зүйлийг бодит болгохын тулд бидэнд гэр хэрэгтэй. Is this if there's something personal in your heart for your wife? You come up on the street here in Mongolia, I'll talk to you. Come up. Тэгвэл нэг зүрхэндээ ингэж байгаа амар нандин юм аярахтай. Хэрэг будамжинд гараад ирээ хоёул гамын наад цаас бачигдаад яриг ихгүй үстэй. Do you take your wife to the office in front of all your staff and talk personally? Тийм, хүрээ эсвэл нөгөө офис руу гарч ороод бүх ажилчдынхаа өмнө ярьдгүй үстэй. I don't know, maybe some of you do. You take your wife to the center of the square. Таны намаад бүх зарим бүх талбай дээр ихнэрээ дагуулж ярьдаг ч гэж байна. Тэг л тийм. No you don't. It's the house. The concept of the house is a concept of communion. Тэгэхээр гэр гэдэг чинь өөрөө тэр
The concept of the house is a concept of personal relationship. Хувийн харилцаа гэсэн агуулгатай байна. The concept of the house is a concept of intimacy. Тэг. Гэр гэдэг чинь өөрөө тэр дотн харилцааны харилцаанд илэрхийлж байгаа юм. That's what the house represents. И харилцаа төлөөлдөг. Because it's in the house personal things are shared. Өөрөө гэр дотор л тэр найдан хувийн зүйлүүд чинь ярилцдаг. Personal secrets are shared. Тэг. Нөгөө хувийн нууцуд чинь ярилцдаг. You don't share secret in the bus. Yeah, those are the ones I have to say to you. If you ever try to talk to your secret in the bus, do you just shut it? You know, it's a new one. Those are the ones that are the ones that are the ones. That's why there is a tabernacle. Yeah, it's just in some ways. Because it's in the house that he's going to share. Тэр гэр дотроо хуваалцсан юм байна. Who's gonna listen? Би сонсгоо гэхээр. There you are. That's the father's heart. Энэ бол эцгийн зүрх байна. That's the desire of the head of the house. Өргөөний тэрэн үүнийг хүсэж байна. Who does he talk to? Хинтэй ярих юм хүсэж байна. In the house. Өргөө дотроо. Just what I just said to you. Who's qualified? Хин тэнцгийн. Who can have that kind of a maturity to hear my secret? Бурхны нууцуудыг сонсох хэмжээнд төлөвшсөн хин бай. Share my heart. Зүрхийг нь. To know my burden. Түүний ачааг мэдэх. To know my anguish and my pain. Миний өвдөлтийг, миний шаналлыг мэдэх. To know my affliction. Affliction means suffering. Миний зовлон мэдэх. Some of you sitting here, you're thinking, strange, I didn't know that God suffers. Yeah, you don't know God has been suffering is because you don't want to know God is suffering. Because the heart of God is a broken heart. That's why God survived Calvary. That's why, listen, that's why he could send Jesus and die on the cross. Because the Father knows that he can survive all through the ordeal and all through the agony and all through the suffering. No person on the face of the earth sacrificed his own son to death. Өнөөдөр газар дэлхийдээр ямар ч хүн өөрийнхөө хүүг ингэж золиос болгон өгч чадахгүй. Only God can do that. Зөвхөн Бурхан чадна. Who's qualified? Хин тэнцвэ. Who has the maturity? Хин тийм төлөвшөлтөнд хүрсэн байх. Хин дотор. Хин. Sometimes in our natural growing up, we also know that in the family, not every child is mature to understand intimate things. Заримда бид нар өөрсдийнхөө гэр дотор ч гэсэндээ бүгдүүд маань бидний тэр дотн тэр найдан тээж авдаг зүйлсийг ойлгох хэмжээд төлөвшөөг байгаад. But not all the children is of equal maturity. Тэр 6 чинь зургуулаа нэг төвшөнд төлөвшсөн байна гэж. So all the 6 children is of equal capacity. Бүгд ижилхэн чадамжтай байна гэж байхгүй. Not all 6 children is of equal sensitivity. Бүгд зургуулаа ижилхэн мэдрэмжтэй байна гэж байхгүй. So sometimes a mother in their own personal pain only has one daughter that she goes to. Ээж зөвхөн нэг охинтойгоо л зүрхэндээ байгаа тэр зүйлээ нандин зүйлээ хуваалцаж байна. Doesn't mean that, you know, the other members of the family she doesn't love. Яа, тэр нь өөртөө тэр өвлцэн тал нь хайр үзүүлж. She loves them equally. Яг бүгдэнд нь адилхан хайртай. But when it comes to understanding her heart, there's only one member of the 6 children that truly touched the mother's heart. Гэхдээ тэр 6 хүүхдийн зөвхөн нэг нь л ээжийнхээ зүрх сэтгэлийг ойлгох хэмжээнд очсон байгаа байхгүй юу? It's not favoritism. Энэ болохоор нэгийг нь нөгөө бусдаас нь илүү үзэж юм гэсэн үг шүү. It's the nature of life. Энэ бол амьдралын зүгээр мөн чанар юм. Got the point? Ойлгож байна тийм. So God has a house. Өргөө байна. He's looking for that one son, that one daughter that he could draw close to. Тэгээд тэр өөрлөн ойртож ирэх тэр хүүгээ тэр отноо бүлэж байгаа. Хайр байгаа.
Тэгээд тэр өөрийнхөө зүрхийг түнтэй хуваалцах гэж байгаа. His own nature. Өөрийнхөө мөн чанарыг хуваалцах гэж байгаа. His own mercy. Өөрийнхөө өршөөлийг. His own grace. Өөрийнхөө нүгүүлсэн. His own compassion. Өөрийнхөө сайхан сэтгэл. His own kindness. Өөрийнхөө сайн сайхан. His own judgment. Өөрийнхөө шүлтийг. Who can he share this with? Хинтэй хуваалцах вэ? God had a plan. Бурхан төлөвлөгөө байгаа. Who is it? Тэр төлөвлөгөө юм байсан бэ? The priest. Тахилч. He chose the priest. Тэр тахилчийг сонгосон. Are you getting the picture? Таанц омиг ойлгож байна. That's why he gave him a garment. Тэр учраас тэр тахилчид өмсөл өгсөн баг. Because the entire garment. Бүрэн цагц өмсөл. Represents the character of God. Тэр өмсгөл нь Бурхны мөн чанарыг бидэнд өгсөн. Тахилч тэр өмсгөлөө өмсөхөд That was his destiny. Энэ түүний хувь тавилга. That was his appointment. Энэ түүний тавилга байсан. That was his calling. Энэ түүний дуудлага байсан. The priest was called. Тахилч. So that he can bear the Father's image. Тахилч дуудагдсан нэгэн байсан учраас тэр эцгийн тэр дүр төрхийг өөр дээрээ өмсөх зохистой нэг болж байгаа. Эцгийн мөн чанарыг тээх зохистой нэг болж байгаа. You know, if you ask sometimes this mother, why is it that you only share this with this one daughter and not the other five children? Заримдаа ээжээс асууж болно. Яагаад ганцхан энэ охинтойгоо яриад нөгөө хүмүүстэйгээ ярьдгүй юм? You know, it's so strange. I've heard from so many people come and talk to me, mothers, you know, Yeah, they're all good children too. Айгаа олон ээж нар над дээр ирээд ингэж ярьж байсан. Манай хүүхдүүд бүгдээрээ сайн л та. And the rest of my five children, they all have their own problems, their own families, you know, their own problems. Тэгээ манай хүүхдүүд яг одоо энэ тал болоод бүгдээр гэр бүлтэй уус тусын асуудал. Түүн энэ нэг нь яасан. This one has no problem. Энэ нэг нь асуудалгүй. This one is not married. Энэ гэрлэг үү? She was not a problem. Тэр бас асуудалтай л та. She was not married. Бас гэрлэгсэн. But. Ихтэй. She has got very broad shoulder. Тэгээ тэр үнэхээр юм өргөн мөртэй. She has the capacity not only to carry her own family problem, she can even carry mommy's problem. Тэр бүр амар чадaltaй өөрийнхөө гэр бүлийн асуудал дээр миний асуудлыг тэгээд явах чадaltaй. Би гэж хэлдэг байсан. Some of us here, we put on our own clothes, we're gonna die. Тэр бидний зарим нь өөрийнхөө юмсан байх. Хувцсыг бариад өгөх юм. Өмсөөл өгдөг. You want to wait for so long, you can't put on the garment of the priest. Тэр яг та энэ олон жилийн хугацаанд нөгөө өмсгөлөө өмсөж чадахгүй байсан ойлгож байна уу? You put on your own clothes, you're about to die. Тэр өмсгөлөө өмсөхөөр өгөх гэж байгаа байхгүй юу? And now you say I'm supposed to go into the house of God and put on the garment of God. Би одоо эзний өргөөлөө очиад хоёр дуулга өмсөх хэрэгтэй, Бурхны хоёр дуулга өмсөх хэрэгтэй гэж бид нар ярьдаг. You know, it's strange that when God gave Aaron the garment of the priest, of the high priest. Бурхан Ааронд тэрүүн тахилчийн өмсөхийг өгөхдөө. Do you know that there's no size? Хэмжээ байгаагүй гэдэг та мэдэхгүй, размер байгаа. You know, when you buy a shirt or you buy, you know, a dress, you always look behind. Тэгээ бид нар нөгөө даашин судалдаж явахдаа цаанд судалдаж явахдаа эсвэрийн хардаг. Is small. Мэн гэл. X. Sorry, not L. S. XL. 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 So when God gave the garment to Aaron, there's no size. Харин Аарон өссөн бурхны өмсгөл нь размер байсан. Only one size. Нэг л размер дэс. You know why there's only one size? Тэр юу гэсэн гэж? Because he expected men and women to fit the room. Тэр яагаад размер өгөөгүй вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийг тэр хувцас дотор таараасаа гэж тэр хүсэж байсан байна. You grow into the priesthood. Өөрийнхөө тахилчийн ажил дотор үйлчлэл дотор өсөөсөө. You grow into the priesthood. Тэр тахилчийн өсөлт дотор өсөөсөө. You're not good enough? Та хангалттай байна шүү. You've been bearing your own burden and you really having a problem? Та өөрийгөө нэг жоох ачаад дааж ядаад өвчих гээд байна уу? Well, bro. Stop thinking that salvation is about yourself. Аврал таны төлөө гэж боддгоо бол. Yes.
Stop thinking that salvation is all about meeting my needs. Амрал бол энийг хэрэгцээ хангахын тулд өгөгдсөн гэж бодхоо бай. Are you ready? To belong to a house and grow into the garment of the priest. Та тахилчийн өмсгөл дотор өсөхөд бэлэн үү? Amen. So every time when God sees Aaron in his priestly garment, Тэр бурхан Аароныг тахилчийн өмсгөлөө өмсөж байгаа харах толгой бид үзсэн. Every time when God sees Aaron in his garment, бурхан Аароныг өмсгөлтөөр харах болгондоо. Standing there in the tabernacle. Тэр майхан сүм дотор зогсож байгаа юм байна. In the midst of the hundreds and hundreds of thousands of the children of Israel. Израилийн хэдэн зуун мянган хүүхдүүдийн дунд зогсож байгаа. Энэ бол зөвхөн төр зурх юм аа гэдэг нь бурхан мэддэг байсан. It only represents truly what he wants. Түүний үнэхээр хүсэж байгаа зүйлсийг төлөөлөл тусгалын юм аа гэдэг бурхан мэддэг. That's why God told Moses that when you build the tabernacle and the priesthood. Тийм учраас бурхан Мосед хэлсэн байгаа нөгөө майхан сүмийг барихдаа бас тахилчийн өвчтэй. He said what you see on earth, what you build on earth. Газар дэлхий дээр барьж байгаа зүйл чинь is only a pattern of reality that is in heaven. Мөнхийн усад байгаа бодит байдлын зөвхөн тусгалын юм шүү гэдгийг Мосед мэдүүлсэн баг. It's only a pattern. Зүгээр загвар. That is telling you that this is the reality that is before God. Тэр загвар өөрөө биднийг Бурхан дотор байгаа тэр бодит байдал руу гэж хандуулах ёстой байсан. It won't change you. Энэ чамайг өөрчлөхгүй. Aaron put on the garment. Аарон нөгөө бүхэнсэлээ өмсөв. Did the animals, were the animal sacrifice? Амьтдыг өргөв. Were the blood spilled? Цус асруулаа. Were the sacrifice given? Тэгээд нөгөө золиосуудыг өргөсөн. Did the priest enter into the holiest of all and serve God? Тахилч ариунаас ариун газар руу очиод Бурханд үйлчилсэн. But all of that. Энэ бүх зүйл. It didn't purify Israel. Израильийг цэвэрлэх чадаагүй. The hearts of those Jews for 40 years never changed. 40 жил төлд явсан евдэчүүдийн зүрхсэтгэл нь хизээч өөрчлөгдөв. Because all of this was a projection of God's heart. Бурхны зүрхнийхэн тусгал байсан юм. All of this энэ бүхэн was a shadow of the reality that is yet to come. Хараахан ирээгүй байгаа бодит байдлын сүүдэрн байсан юм. And who is that reality? Тэр бодит байдал харин. Who is the reality of the house? Тэр өргөний бодит байдал чи хин юм? Jesus is the house of God. Jesus өөрөө Бурхны өргө. Jesus is the house of the Father. Jesus өөрөө эцгийн өргө. Who is the reality of that priest? Тэр тахилчийн бодит байдал хин бэ? Jesus Christ is the high priest. Jesus өөрөө тэмүү тахилч. Got the point out? Ойлгож байна. What's the reality of the laws? Тэр хуулиудын бодит байдал нь юу вэ? They kept practicing the law. Тэд хуулийг сахиж чаддаг. They kept memorizing the law. Тэд хуулийг цээж чадахгүй байсан. And Aaron and high priest and together with Moses kept teaching the law. Тэгээд Аарон тэргүүд нэгж Мосе хоёр нийлээд тэр хуулийг заагаал гэсэн. And the more the law they taught. Тэгээд тэр нөгөө тэр хуулийг заах тусам the harder your hearts became. Тэр хүмүүсийн зүрх нь улам хатуураад гисэн. I want to say this year to you, when your heart has not turned, when your heart has not changed, the more you listen to the word, the harder you become. Та нарын зүрх эргээгүй бол та нарын зүрх өөрчлөгдөв бол энэ үгсүүдийг сонсох тусмаа some of the worst sinners that sits in church are the one that listens to the preaching the most. За зарим нэг хамгийн аимшигтай гинтнүүд нь нөгөө номлолуудыг сонсдог сүм дотор суудаг хүмүүс байдаг шүү. Та тэрийг мэдхүү. Who is the founder of North Korea? Who is the father of North Korea? Өмнөд Солонгосын, Хойд Солонгосын, Хойд Солонгосын үүсгэн байгуулагч нь хин эцэг хин. Yes, Kim Jong Il, Kim Jong Un. Who is the Kim Il Sung? Kim Il Sung. The first one. You know when he was growing up, you know where he was sitting before he was a communist? Тэр коммунист болохоос өмнө хаан суужсэн нь танагдгүй. He was sitting in the Presbyterian church because the father was a Presbyterian pastor. Presbyterian сүм сонгосон. Аав нь болохоор тийм Presbyterian сүм мэдчихсэн.
He was listening to his father's preaching. Тэр аахын номлогийг сонсдог байсан. He changed. Тэгээд өөрчлөгдөв. Some of the worst condition in our lives comes from sometime the word, the best and some of the most acute preaching of the word in the church. Зарим бидний амьдралд байгаа тэр ноцтой том асуудлуудыг үндс нь юу байдаг вэ гэхээр сүмдэр сүмийн номлолууд байдаг. I've no answer to that. За би энэ үгээр хариулт хэлж чадахгүй. Энэ ноцлог мал. There's something that is beyond human. Хүнээс бүр давцсан нэг тийм ноцлог юм байна. He was the one in the end. He didn't become a Christian. He never gave his heart to Jesus. Тэр өөрөө христчин болоог үзүүлсэтгэлээ Иесус өгөөг. He gave his teaching one day to Mao Zedong. Mao Zedong хайрлууда за хичээл заасан. That excited him. Тэр түүн that changed his heart. Mao Zedong-аас хичээл сонссон юм байна те. Тэр түүний зүрхсэтгэлийг өөрчилсөн гинэ. Түүний баяр. He decided to embrace that teaching and rule the nation. Тэгээд тэр энэ сургаал энэ номлолоор би үндэснээ засаглан захирна гэж хэлсэн. And that's where he came from. Тэр ингэж гарч ирсэн. In the church. Сүмээс гарч ирсэн. Elvis Presley sits in an assemblies of God church every day with a mother and listens to preaching. Elvis Presley ээжтэйгээ хамт өдөр болгон сүмд яваад сургаал сонсдог. Love to sing gospel song. Love to sing. Сайн мэдээний дуунуудыг дуулах болтой. He's got a lovely voice. He competed in the church singing competition. Тэгээд тэр өөр олдлоор нөгөө сүмийн нөгөө махтан дууны тэмцээн ингэж болдог байсан. Got first prize. Got first prize. Тэгээд тэр хүн байх. Нэгдүгээр байх шагнал авчихсан. Who can beat Elvis Presley? Тэр нь Elvis Presley байхгүй. He was a superstar, he was a super performer. Үнхээр одоо од тээ. It's an assemblies of God church. A mother speaks in tongues. Ээж хайр ихээр ярьдаг байсан. Тэр өөрөө чуулганд moves in the gifts. Чуулганд өөрөө ирж суудаг байсан. Sat in those meetings and heard preaching of the word. Цуглаанд суугаад номлолыг сонсдог байсан. It didn't change. Тэ өөрчлөгдөв үү? Nothing happened. Юу ч болоогүй. And the rest is history. Тэгээд түүний үлцэн амьдралын бүхэл. I can go on telling you stories today. Өнөөдөр би ийм хөтөхүүдийг танд яриад ич чадна. So everything that God prepared for Israel. Бурхны Израильд бэлдсэн бүх зүйл. Exodus was long gone. They came out. Нөгөө Египтээс гарсан гэдэг чинь бүр тэр олон жилийн өмнө шүү дээ. Гэхдээ энд ингээд гарч ирж байгаа байхгүй дахиад. The whole nation of Israel will never forget the deliverance from the hands of Pharaoh. Израиль үндэстэн бүхэлдээ хэрхэн фараоны гараас Египтээс чөлөөлөгдсөнийг хизээч мартахгүй. They always remember it to this day. Өнөөдрийг хүртэл тэдэл үргэлж сандар. That's why they celebrate Yom Kippur. Тийм учраас тэдгээр нөгөө баяр тэмдэглэдэг. Every year Jews in Israel, Jews in the four corners of the world. Жил болгоно. Израиль байгаа юудэрчүүд болоод дэлхийн өнцөг болгох бүртээ юм дий. They remember the deliverance from Exodus. Египтээс гарсан тэр чөлөөлөлтийг. They remember that God was the deliverer. Бурхан тэнийг чөлөөлсөн гэдэгт дуусна. Moses was the instrument of the deliverance. Мосе тэр чөлөөлөлтийн хэрэгсэл байсан гэдгийг санд. They have long forgotten why God has delivered them. Гэтэл яагаад Бурхан тэнийг чөлөөлснийг тань мартчихсан. That's why Moses at the end of Deuteronomy. Тийм учраас тоолог намны төгсөл. Дэд хөл намны төгсөл. That the day will come. The day will come. За. That you will forsake the Lord. Та нар эзнийг мартах тэр өдрийг юм. You will miss his mind, you will miss his intention, and your heart will be given to idolatry. Та нар түүний хүслийг мартан, түүний оюун ухааны, түүний бодлоодыг мартан, тэгээд зүрхээр хийм шидтэй өдрөөр өгүүлнэ. Remember the children of Israel. Израилийн хүмүүс. If you remember the blessings that will follow you. Та нар дагжсэн тэр ерөөлүүдийг санах. But if you forget the curse and the judgment that will follow you. Тэр зөвхөн ерөөлүүдийг санаа зогсохгүй, тэр шүүлтүүдийг, тэр үр дагавруудыг бас сана. They have forgotten to this day. Өнөөдөр тийм мартсан байна. That's why the nation of Israel today has an appointment with God.
Тийм учраас өнөөдөр Израиль үндэстэн Бурхантай уулзах үедээ цаг болгох хэрэгтэй. Бурхан Израиль болоод дэлхийд аяар тархсан юмдэчүүдтэй асуудлаа шийдэхээр цаг тавсан байна. Prophet Jeremiah called that day the day of Jacob's trouble. Иремия шүтүүлэгч энэ өдрийг Яаковын зовлонгийн өдөр гэж Because Jacob is the original name of Israel. Яаков ч өөрөө Израиль гэдэг нэр чи Яаков бол ган. God is going to confront this Jacob, this people. Тэгээд Бурхан энэ Яаковтай энэ хүмүүстэй үлгэр тулах болно. Why that has come? Яагаад тэгэх вэ? Because they have missed the purpose of salvation. Яагаад тэр тэд авралын зорилгыг алдсан учраас. And the same mistake that has been committed by the Jews is the same mistake that we Gentile church is committing today. Өнөөдөр юудэчүүдийн алдсан яг тэр асуудлыг нөгөө хайр үндэснүүдэд байгаа сүмд бид нар бас давтчихэ. Бид нар Египтээс гарсандаа баярлагдав. We're glad we came out from sin. Бид гинтүглээс чөлөөлөгдсөндөө баярлагдав. Glad we came out from all of the bad parts. Бид нар ийм бүх хуучин өнгөрсөн хүнд хэцүү амьдралаас гарч ирсэндээ баярлагдав. We have forgotten the reason why he brought us out. Гэхдээ тэр яагаад бидний гарч ирсэн бэ гэдэг зорилгыг нь бид мартсан байна. He brought us out for himself. Тэр өөрийнхөө төлөө бидний гарч ирсэн. He brought us out to be put in the house. Тэр бидний өргөн дотор байршуулахад бол гарч ирсэн. He brought us out so that we might grow into our priestly function. Тэр бидний гарч ирсэн нь бид тахилчийн өмсгөл дотор өсөхийн тулд юм аа. Because it's in the priestly function that God recognizes. Тэр тахилчийн ажлыг хийж байхад тахилчийн үйлчлэгийг хийж байхад Бурхан биднийг таних юм. This is the man. This is the woman. Энэ бол тэр эрэгтэй, энэ бол тэр эмэгтэй. And in that priestly garment that is dressed over Aaron. Тэр нөгөө Аарон дүмсгсэн байсан тэр тахилчийн өмсгөл. God sees. Бурхан тэрийг харахтаа. Man for the first time. Бурхан хүнийг анх удаа that truly there is nature. Өөрийнх нь мөн чанарыг тээсэн байгаагаар харсан юм аа. Can truly carry his heart. Түүний зүрхийг тээсэн байгаагаар. Can truly embrace God's character. Зөвхөн ийм хүн л Бурхны шинж чанаруудыг хүлээн авч чадах юм аа. Мөн чанарыг. Та сонсож байна уу? Hallelujah. And the laws that they have been trying to keep. Тэдний сахихыг оролдож байсан хуулиуд. And God said, I won't let you keep the law like this. Бурхан хэлсэн ба би та нарыг ингэж хуулийг сахиасаа гэж хүсэхгүй. You're trying so hard. Та нар дэндүү хийчихсэн. You're trying so hard until you don't even know me anymore. Тэ намайг танихгүй болтлоо гэж хичээлээ хуулийг сахих гэж. Law cannot save you. Хууль таныг амарч чадахгүй. Law cannot touch your heart. Таны зүрхэд хүрэхгүй. The more the law you learn, the more bondage you get into. Та хуулийг судлах тусмаа тэр хэмжээгээрээ хүлээсэн болж байна. The more you apply the law, the more legalistic you become. Та хуулийг сахих тусмаа бүх зүйл чинь хуульчлагдсан баригдсан. The more you emphasize the law, the more unfree you are. Та хуулийг өрөмжлөх тусмаа тэр хэмжээгээрээ ирэх чөлөөг алдчихэж байна. Law was to show to Israel what sin has done to them. Хууль болвол Израильчуудад what sin has done. Хууль бол Израильчуудад гин нүгэл тэдэнд юу хийснийг сануулахын тулд өгсөн байсан юм. That's why when Jesus said to the Jews. Тийм учраас Есүс юудэчүүдэд хэлсэн байна. Jesus said, what did the law say to you? Эзэн танд юу гэж хэллээ? А хууль танд юу гэж хэллээ? What did the law say? Хуулиар юу гэдэг вэ? The law said that thou shalt not take your neighbor's wife. Та нари хөршийнхөө эхнэрийг авч болохгүй гэж хэлдэг үү? Remember that when Jesus said that? Jesus ингэж хэлсэн санаж байна уу? Jesus said to them, he said, and that's it. Тэгэл болоо. So many of you have kept to the law. In other words, you didn't take another man's wife. Аха, тийм учраас та нари олгоч хуулийг сахиад өөр хүний эхнэрийг авч суудаггүй. But Jesus said, Jesus ингэж хэлсэн байна. But in your heart, Итээ зүрхэндээ, you look at the woman. Та тэр эмэгтэйг хараа. You're starting to desire people's wife. Та өөр хүний эмэгтэйг хүсэж эхэлдэг. Many men are married with one woman.
Би олон эрэгтэйчүүд нэг юм. But if you have there about 15-20 women. Эхтэй зүрхэндээ 15-20 эмэгтэй хийж явж. They look at another woman. Өөр эмэгтэй хараад. They won't touch her. Түүнд хүрхгүйтэй. Because the law says you don't touch her. Яг хөөс битгий хүрээрэй гэдэг. But they can't stop your mind. Эхтэй оюун болох. And your heart. Түр сэтгэлийн. From imagining. Тэр төсөөллийг нь бол тэр хууль хоригдчих. Because you look at your wife. Та эхнэртэй нь унтаж байна. Side by side. Ингээд зэрэгцээ унтаж. But your mind can be thinking of Jennifer. Эхтэй нөгөө нэг. Аюу бодлоо Jennifer-ийг бодцсон гэж хэлж байна. So when Jesus said that. Тэр Есүс үүнийг хэлсэн. They were angry. Тэд тэр уурласан. How is it that you're angry? Яагаад уурлаад байна? You give me the law. Та надад хуулийг сахиж байгаа шүү. Give me the law. Би чамд хуулийг өгье. Why are you angry? Яагаад уурлаад байна? Why were they upset? Бид яагаад уурласан? Because that was exactly what the law was supposed to do. Хууль яг ингэж ажиллах ёстой байсан байхгүй юу? Тэр хуулийг сонсоод бид нар яг ийм байдалд орох ёстой байсан. They were supposed to keep the law until they found out that what? Yes, I'm giving the law. I don't go and touch Jennifer. Тэр тэтэр байж лээ тий. Би хуулийг сахидаг учраас Jennifer-ийг бодхоос цайшгүй байна. Every day I'm thinking about Jennifer. Every time when I buy a dress, sorry, but every time when I buy a dress for my wife, I don't want to buy it for her, I want to buy it for Jennifer. Би эхнэртэй даашинг судалдаж авахтай. Эхнэртэй биш Jennifer давмаар биш. So the law should have convicted you. Тэгэхээр хууль таныг ингэж нөгөө ятгах. The law should have broken you. Чад таныг бүр ингэж ийм эвгүй байдалд оруулах. The law should have driven you into the presence of God. Тэр хууль таныг Бурхны оршуур руу бүр ингэж түлхэх юмстай. Yeah, we did not. Итгэхгүй. Because your heart is so hardened. Яагаад тэр зүрхчин маш хатуур суучлаас? The law could not even break you. Тэр хуульч хүртэл таныг эмзэглүүлж чадахгүй. God said. Тэр Бурхан хэлсэн. In the house. Өргөө дотор. With the priest. Тахилчтай ганд. I won't want you to do that anymore. Би дахиж хуулаа ажилламаргүй. I'm going to write my laws into your heart. Тэр хуулиудаа чиний зүрхэндээ бичмээр. I'm going to write it into your spirit. Чиний сүнсэнд бичмээр. I'm going to write it into your mind. Аюу бодлоо чи бичмээр. I'm going to write it. Би бичих болно. I'm going to write it. Юуны бичих болно. You're going to pass through many things in life. Амьдрал бид нар маш олон зүйлсийг даан тулаа. You think that these things are just like anything, crises and problems and struggle. You think that life is just like that. Тэг бид нар тэр бүгдийг туулж явж байхдаа амьдрал бол ийм ийм зовлонгоор туулах хэвээр ийм асуудлаар хэвээр. And yet you don't even know that when you go through all these pains and hardships and suffering. Бид нар энэ бүх зүйлүүдээр дагаж туулж явахдаа. In the quiet moments in your sleeping in your unconscious lying on the bed, I'm going to come by my spirit and put the right things into your heart. Тэр бүгдийг туулж явахд чинь чамайг чимээг унтаж явахд чинь би чиний зүрхэнд өөрөөх хуулиудыг бичих. Put the right into your mind. Чиний аюу санаанд чи бичих бол. I'm going to write into your spirit. Чиний сүнсэд чи бичих бол. And soon one day when you wake up. Тэнийг өдөр тас эрэхтэй. You don't even know why you have a whole different feeling. Яагаад та би шал бүхнийг шал өөрөөр мэдрээд байгаагаа өөрөө ч ойлгохгүй. You have a whole different desire. Таны хүсэл өөрчлөгдсөн байгаа та хамаа. You know why you don't hate them anymore. Та дахиж үнсэн ятгаар болсон байна. You don't prejudice anymore. Та дахиж бартал. You're not unforgiving anymore. Та дахиж бусдад. You're so hard. Бусдыг өөрчлөх болсон байна. Та дахиж хүмүүст хатуулхаа болсон байна. Бухан бичиж байгаа юм аа. Амен. Халлелуя. Амен. Wish. Did you see this age? Та өөнийг харж байна уу ариун хүмүүсээ? And when God begins to write. Бурхан бичиж эхлэхэд on your heart. Таны зүрхэндээ бичиж эхлэх. On your spirit. Сүнсэнд ч бичиж. Your heart is not a paper. Таны зүрх чинь цаас биш шүү дээ. Your heart is not a laptop. Таны зүрх чинь компьютер биш. Your heart is not some manila cardboard that you go to supermarket and people write their big there 30% discount. Тэгээ таны зүрх сэтгэл бол хүмүүс ингээ 30% хямдралтай гэж биччихдэг самбар биш. Your heart is God's property. Таны зүрх бол Бурхны эзэмшил өнгө шүү. Амен. Your heart is God's house.
Таны зүрх бол Бурхны өргөө юм. Your heart is the reflection of God's nature. Таны зүрх бол Бурхны мөн чанарыг тусгал. What he writes in you, he owns you. Тэр таны зүрхэн дээр бичгдээ тэр таныг эзэмшиж байдаг. He takes over. Тэр өөрөө эзэлж байдаг. Every time when you see a breaking in your heart. Та өөрийнхөө зүрхийг эвдэрч байгааг харах болгоно. You desire God. Та Бурхны хүсэл. You long for God. Түүнийг ирэн хайдаг. You worship God. Түүнийг магтдаг. You love God. Түүнийг хайрладаг. It's not just about turning your heart soft so that you won't hate anymore. Зөвхөн зүрхчин зөөлөн болоод хүмүүсийг үгүй ядхад болоод зогсчихсон. When God begins to write in your heart begins to respond to him. You love him. Бурхан таны зүрхэнд бичгэд таны зүрх түүнд хариу үзүүлж идэв. Түүнээс хараагүй. It's not about stopping to hate somebody and not to like somebody. You don't need God to stop hating. Энэ бүхэн таны хүн нөгөө үнэн ядхыг чинь зогсоодаггүй ма та бурхангүйгээр ч хүнийг үнэн ядхаа болж чаддаг. Yes, the hate was stopped. Тэр үнэн ядхаа болж. But there is new desire that God begins to grow. Бурхан таны дотор шинэ хүсэл гарч ирэв. Because when God writes in your heart, new desire begins to grow. Бурхан таны зүрхэнд бичиж байгаа чинь таны зүрхэнд love grows. Шинэ хүсэл гарч ирэв. Хайр урга. Tenderness grows. Тэр зөөлөн зан чанар урга. Өшөө болж ирэв. Grace grows. Compassion grows. It becomes a part of you. It is you. You starting to put on the priestly garment. It's starting to be a priest before God. And it is that heart that ministers to God. It is that heart that serves God. Тэр зүрх бурханд үйлчилдэг. There is that heart that pleases the house of the Father. Итгэн өргөнд тааламжтай зүрх сэтгэл бол энэ юм аа. Hallelujah. Got the point. Айлсан тий. Do you know why we have not become priestly today? Бид нар өнөөдөр яагаад тахилч нар болж чадахгүй байна? Do you know why the devil has rocked and has fractured the whole understanding of the priest. Дьявол яагаад тахилчийн энэ бүхэл ойлголтыг биднээс сулгаасан юм та мэдхүү? That's why it's not accidental for the devil to finally use the priest to be the very final instrument of Jesus' death on earth. Тийм учраас дьявол Есүсийг алах эцсийн зэсгээрээ тахилчийг сонгон ашигласан тохиолдол байгаагүй юм аа. Virtually the highest office and the highest attribute of which the devil knew. Яагаад мэддэг болсон хамгийн дээд алба хамгийн дээд үйлчлэл бол тахилчийн үйлчлэл юм. And the devil would mar it, counterfeit it, twist it, and use it one day to mock at the face of Jesus. You want to raise a priestly people on the face of the earth? Now, I will give you this. I'll give you a priest that will finish you, that will kill you. Харин тэр Есүсийн нүүрэн дээр ирээ түүний шоолхын тулд тахилчийг ашигласан юм а чи тахилч нарыг босгож ирэхийг хүсдэг үлээ тэгвэл энэ чиний тахилч чинь чамайг алах болно чамайг устгах болно гэж Есүсийг дормжтой. Есүс хизээч ишүүлэгчийн гараар false prophet. Хуурамч ишүүлэгчийн гараар илчнэрч түүнийг алаагүй. Пасторд ч алаагүй. Never died through the hands of a missionary. Сайн мэдээ тараашнарч алаагүй. Never died through the hand of religious teaching. Шашны багш нарын гараар багш нарын улмаас төгөөгөө. He died in the hands of the high priest. Харин тэрүүн тахилч түүнийг өгөл рүү явуулсан. Caiaphas. You see it today? Та өнөө бүрийг харж байна уу? No wonder the enemy will drive every emphasis in the church in every direction further and further away from the priest. Дьявол өнөөдөр сүмүүдийг тахилч гэдэг үйлчлэл аль болох хол дагуулж явж байгааг энэ ойлголтоос аль болох хол авчиж байгааг та харж байна. I said to you today. Өнөөдөр би таньд хэлж байна. My troubles. And that's why the book that's written, well, of course it's in English.
Тэгээ миний бичсэн ном бас ийм шалтгаан бол бас бичсэн байгаа. Амар хэлдээр бичсэн байгаа. I'm putting articles in our website. Би нөгөө цахим хуудсан дээр ингээд ийм төлөв бичдэг. And they are for free. Үнэгүй. You can read them. Та нар уншиж болно. You can download them. Татаж авч болно. You can print them. Хэвлээд авч болно. God willing. Бурхан хүсэж байна. If there's someone here who is capable and able, translate it for your people here in Mongolia. Тэнд байгаа нөгөө нэг англи хэл мэддэг хүмүүс нь бусдад орчуулаад өгч болно. Because in it is the expression of God's heart to the Church of Jesus Christ in these last days. Яг тэр миний нийтлүү дотор Бурхны одоо эцсийн өдөр эцсийн үеийн сүмүүдэд хандсан Бурхны зүйлс. Look at the emphasis today. Өнөөдөр бидний өргөмжилж байгаа зүйлсээ дэг. Look at the emphasis of the church. Сүмд юу өргөмжилж байна? Look at the offices that has been emphasized. Бид нар ямар үйлчлүүдийг өргөмжилж байна? I go to nations, I can't turn left and turn right without having to be introduced either he's a prophet or he's an apostle. When he's an apostle, he's a prophet. That means he's been introduced as prophets and apostles. So many are calling themselves as prophets and apostles. Тэр учраас дэлхийд аяа хүмүүс өөрсдөө илч шүзүүлэгч ирээд ирээ гэж хэлээд яваад байгаа. You know, it's strange that the Hebrews chapter 3, let's... Иврэ 3 дээр нэг сони юм байна. Turn to this verse before we have a break. In Hebrews in the third chapter. And in verse 1. Therefore, holy brethren, partaker of the heavenly calling, consider Jesus the apostle and high priest of our confession. Ариун ах дүүнэра бидний хүлээн зөвшөөрдөг илч ба тэрүүн тагаж бол Есүсийг бодох юм. Jesus is not just an apostle, he is the apostle. Есүс зүгээр нэг илч биш, тэр бол тослогдсон тэр илч шүү. You know there's something here, the apostle and high priest of our profession. Илч гэж томоор бичээд ба тэрүүн тагаж гэсэн байна. There's no apostleship. Пастрын үйлчлэг яриаггүй. Outside of priestliness. Аа, за тахилчийн үйлчлэлээс гадуурх элчийн үйлчлэл гэж байхгүй. You know how many today? Бид өнөөдөр might become apostles. Бид хүн prophets. Ишүүдэл гэж нэр өгөх. Pastors. Teachers. Багш нар. Leaders. Өвдөгч нар. Elders. Ахлагч нар. Bible teachers. Библийн багш нар. Sunday school superintendent. За бүхдийн сургуулийн багш нар, worship leaders, багтаалын үйлчлэгчид, пастор гэх мэтчлэн үргэлжлүүлээд ярил. Энэ бүх зүйлийг хийж болно. But if your priestly office is not kept. Гэхдээ таны тахилчийн үйлчлэл хийгдэг бол гүйцэхгүй. Priestly life is not real. Таны тахилчийн амьдрал чинь бодиттой болохгүй, бичээгүй, удахгүй. Whatever you call. Та өөрийгөө юу гэж дуудаж байна? Whatever you take on. Та ямар ч ажил алт хүлээн авсан бай. Өсвөрний конфет. Хурамч болвол ирч. Өсвөрний конфорс. Хурамч болвол. And many today are functioning in ministries and offices that is denied of our priestly life. Тийм учраас бид нар өнөөдөр тахилчийн амьдралаа өгөөсгсөн, өгөөсгчээд энэ бүх үйлчлүүдийг хийгээд байна. It is the priestliness that keeps the apostle truly the apostles of God. Зөвхөн тахилчийн ажил л тэр элчийг жинхэнэ элч, жинхэнэ бурхны элч байлгаж чадна. Do you know that do you know that Jesus had never been called an apostle all through the four gospels? Jesus нөгөө сайн мэдээний дөрвөн номон дээр аль нэр нь элчиж дуудагдсан та мэдвгүй? He has never been called an apostle. Түүний хэзээ ч элчиж дуудаж байгаа. But before God, Ан бурхны өмнө he truly was the apostle. Тэр жинхэнэ томоор бичсэн элчээсэн юм аа. Do you know that Abraham was never called a prophet? Авраамыг хизээч шүтүүлэгч гэж дуудаагүй та мэдвгүй? He died a long time ago. Тэр аль дээр насурсан? It came to someone else years later, I think it's the apostle Paul, who says, for Abraham the prophet. Бүр олон жилийн дараа Илч Паул Авраамыг иш үзүүлэгч гэсэн гэж хэлж байгаа байхгүй. You know why we are conscious today of all these offices today? Өнөөдөр яагаад бид нар ийм их үйлчлүүдийг ингэж хийж байна? Our consciousness, listen, our consciousness of what we are doing is a sign that today something is wrong with our priestly state.
Бидний энэ бүх үйлчлэлд хандж байгаа хандлага маань өнөөдөр өөрөө биднэрт илч гэдэг тахилч гэдэг тэр үйлчлэл тэр албын утгыг алдсан байгааг илэрхийлж байна. Something has gotten wrong in our priestly relationship. Бидний тахилчийн харилцаанд нэг зүйл буруудсан байна гэдгийг илэрхийлж байна. That's what we distracted. Тийм учраас бид нар гамжсан гэсэн үг. Ойлгомжтой гамжсан. I had a pastor one day and called me. Нэг пастор намайг дуудсан нэг өдөр. He said, "I want you to speak to my men." Тэгээ миний хүмүүст яриач гэж хүсэж байгаа гэсэн. I said, "What's wrong with your men?" Танаа хүмүүст яриач гэсэн. He said, "I have 17 men I want you to address one Saturday afternoon." За нэг бүтэн сайн өрөө 17 нэг залуу байгаа. Тэд нартай чи яриач гэж би хүсэж байна. He said, "They're all my leaders, my cell group leaders, but my men, there's 70 of them. They are my what do you call that? He was using the term. That means in the midst of many men, these 70 men are my best men." А за миний одоо хамгийн шилдэг 70 хүн байгаа гэсэн юм. So wow, I said, "Well, what do you need me for?" Тэр би за тэгвэл би ямар хэрэгтэй юм бэ? Doing so good, they all your immediate leaders. What do you need? No. I want you to speak to my men. They need to be challenged. Okay. I said, all right. Is there a particular theme or area you want me to touch on with these men? Yeah, I want you to touch on leadership. Leadership has many directions, many aspects. Well, you know, the usual thing, leadership means, you know, a man got to be up in the front, got to take the lead. So it was a 5-hour seminar. I agreed, so I said that I hope you're not disappointed. I don't know what to say. Because the way he was talking about those 70 leaders, they are very good leaders. They are very, you know, on the go and serve the Lord and love the Lord and so on and so forth. So anyway, I went. We had a cocktail before the seminar started. We had tea, biscuits and things like that. And he introduced me to all his leaders. Hello, you're the speaker. So when he saw me, he said, you print any material, you bring any notes? I said, no notes. Why are you teaching that? Тэгвэл чи та юунаас зарах гэж байна вэ? Итгэхгүй гэсэн. He introduced me, I came up. I was casually talking with those 70 men, and really they were all 70. Most of them were all in the 30s, in the late 20s, 30s, 40s, 50s, 60s. And slowly, I didn't know this. And slowly, it's like a river, you know, sometimes the river has a way of going. Тэгэл баг багаар тэд нар ингээд гарч ирсэн яг гол шиг уурсан. I was talking about men. Тэр би хүмүүсийн талаар ярьж байгаа шүү дээ. And then as I was talking about men, I said, "God, it's not going to make you a better man. God's going to amend you." Бурхан таныг жинхэнэ Угэ сайн арай дээр сайжруулсан эрэгтэй хүн болохыг хүсэхгүй байна. Харин тэр өөрөө юу гэсэн бэ? That means to make you a new man. Та чамаа тоо шинэ болгох гэсэн. So before I know it, I drifted into the priesthood. Тэгээд би нөгөө нэг тахилчийн үйлчлэлээр ярьчихсан. I tell you guys, that was the big mistake. Тэг энэ бол үнэхээр том алдаа байсан. I could tell the reaction.
Тэдний нөгөө нэг реакцээ би бүр харсан. These are all leaders. Бүгдээ удирдахсан шүү. Elders. Committee members. А зөвлөлийн гишүүд. And the council members, so on and so forth anyway. And they didn't like it. Хаалтаа нь бид. They were fidgeting. Тэдний ингээд байж ядчихсан. I said, oh, I shouldn't have done it. And then we had break times. You know, initially when I first came, everyone was coming to shake hands. By the time the break time came, I'm the only one with my coffee and my myself. Felt very lonely. Амар ганцаарсан. Even the pastor didn't want to see me. Пастор нь намайг харахгүй байсан. So we went back. I think at some point I broke down. Тэгээ би бас юу ч анх уралдаж. You know it's strange when we ended as men started crying. Аа за тэгсэн чинь нөгөө төрсгөл нь хүмүүс өөлч гисэн юм. Some of the men started crying. Зарим залууч өөлч гисэн. I forgot what I said now. So many years ago. Аа олон жил юм. Би яг тэр үед юу гэж хэлсэнээ санахгүй. Eugene was only a young little boy. Eugene was just a young person. Those men started crying. I started crying. Би бас үйлсэн тэр залууч өөлс. Because I saw professionalism. Яа тэр би нөгөө мэрэгчлэнүүдийг харчихсан байна. You know professionalism? Become professional. Тэр мэрэгчлэнүүд яадаг гэж мэрэгчлэн байдаг. Professionals. Мэрэгчлэн. Very professional. Тэр айгуу тийм аа тэр мэрэгчлийн бие авч яах вэ? So they become professor. Тэр professor. A professor. Become professor. Тэр хүлийн зөвшөөрөд тэгээд профессор болсон. Jesus is the apostle. Jesus бол гэлтч байсан. And then immediately the high priest. Тэгээд тэр тэргүй талж байсан. It's the high priestliness that carried his apostleship. Тэр элчийн үйлчлэл тэргүй талж. Тэргүй талжийн үйлчлэл дотроо тэр элчийн үйлчлэл priestliness that gave credence and authority to his apostleship. Тахилчийн үйлчлэл нь өөрөө түүнд илч байх эрх мэдлийг олгож ирсэн юм. That confirmed his apostolic ministry. Тахилчийн үйлчлэл нь түүний илчийн үйлчлэлийг батлаж ирсэн юм. His priestliness that helped his apostleship just the way as the Father wanted. Түүний тэр тахилчийн үйлчлэл хийжсэн учраас яг эцгийн хүслийн дагуух илчвэж чадсан юм. First of all. Юуны төлөө? Before the Father. Эцгийн өмнө. He was a priest. Тэр тахилчсэн. Forever. Мөнхийн тахилч. After the order of Melchizedek. Ихэд зэтгэлийн хэрэгний дагуу. Amen. Praise the Lord. Эцгийн магтээ. Амен. Let's stand, shall we? Бас цай. And praise you. Thank you. Just lift our hands, shall we? Just one hand. Lord, thank you. What you sound here, sounded in the nations. What you're sounding here, Lord, sounded in the nations. Not only this church. But to every church in the nations of the world. We give you praise. We look to you, God. Such a time we look to you. Come down. Come. You're the shepherd of the flock. And like a shepherd, you know how to drive your sheep to the fold. Та хончин уучраас хондоо хэрхэн уран шавч байгаа бид. Drivers into your presence. Бидний өөрийнхөө оршуур руу дагуулж. Drivers to see you as you are. Таныг байгаагаар ч харах туслаач. Drivers that we might see God. Бид Бурхныг харахын тулд бидний бүх зүйл. In all that you are to us.
Таныг байгаагаар чинь харахын тулд бидний хүчин дагуулж. Бид тань магтаалыг үзүүлж. Таныг мэндэлж байна. Бид таныг хүндэлж байна. Тань магтаалыг үзүүлж. Энэ үгсийг бидний зүрхэнд хасгаж өгөөч. Бидний зүрхийг хөдөлгөж өгөөч. Бид танд хариу үзүүлэхийн тулд бидний зүрхэнд хасгаж өгөөч. Энэ сүм Монголд байгаа том сүмийн эхлэл байсан. Энэ хүн цугсан хүмүүс дундаас та өөрийгөө тахилч нарыг босгож ирэв. Тахилч хүмүүсийг босгож ирэвч. Танд талархаж байна. Танд магтаалыг өгөөч. Keep this word in our hearts. Бидний зүрхэнд эдгээр үгсийг хадгалж өгөөч. Өнөөдөр өнөөдрөөс хойш бүхэл өдрөөр Бурхан минь талархацлаж өгөөч. Та хадгалж өгөөч. Өөрийнхөө хүчээр хадгалж өгөөч. Өөрийнхөө хүчээр дамжуулж өгөөч. Өөрийн хүч дотроо хадгалж өгөөч. Тэгээд бид нар алдахгүй байна. Тэгээд танд хоосон буцаж очихгүй юм аа. Work this into our beings. Бидний дотор ажиллаач. Бид тань магтаалыг өгөөч. Хадгалтыг өгөөч. We ask this in Jesus' name. Yesu-ийн нэрээр. Амен. Амен. I'm so glad there's a break. Засарч байгаадаа баяртай байна. Would you turn with me to 2 Peter? 2 Петрийг авцгаая. Second Peter. I want you to see how consistent in the early days, as far as the apostle understood salvation. Авралыг ойлгосон байх тэр үед сүмүүд ямар их тууштай байсныг бид нар харах хэрэгтэй. You will see that all through their lives. Тэд бүхэл амьдралынхаа туршид that this was very clearly established in their hearts. Энэ зүйл тэдний зүрхэд маш тодорхой байгуулагдсан байсан. And because it is established in their hearts. Тэдний зүрхэнд байгуулагдсан байсан учраас this is what they consistently spoke or thought or taught or even wrote to the early church. Тэд байнгын тасралтгүйгээр эхний сүмүүдэд энэ талаар биччихсэн, номлжсэн, захичсэн, суудажсэн. So now the bundle of letters like the letter to the Hebrews. За Иврейд гэхэдчлэн захидлууд байна. They were written to the 12 tribes of Israel that had been scattered all over the world. Энэ захидал нь болохоор дэлхий даяар тарцсан байсан 12 овгийн юудэч итгэлцэл зориулж бичсэн захидал. So there's a word that we use in English, we call it the diaspora. It means they were dispersed all over the world. Дэлхий даяар тархан суурьсан юудэчүүдээс. All right. And now and when you write a letter like this to Jews or Christian believers, Hebrew believers in different parts of the world, тэгэхээр дэлхийн өнцөг болон бүрт тархан суурьсан юудэчүүд боيو еврей итгэгч нарт ингэж бичгэд It is because that these believers were going through a very difficult time. Ингэж бичсэн шалтгаан нь тэр итгэгч нар маш хүнд хэцүү цаг үеийг туулж ирсэн учраас. And these were believers that were going through persecution and suffering and trials and testing. Бид нар харчигдж байсан, бид нар шахагдж байсан. Тэдгээр нэг шүүхийн өмнө аваачигдж байсан. So if you read the book of James. Тэгээ бид нар хэрвээ Яаков номыг уншсан. It's the same thing. Яг адилхан зүйл. James is the half brother of Jesus, the Jesus in the flesh. За Яаков бол Есүсийн дүү Яаков бага. And if you read his letters. Түүний захидлуудыг унших юм бол He begins his letter in the same way. Тэр захидлаа яг адилхан эхлүүлсэн. All these believers that have been scattered in all over the world. Дэлхий даяар тархсан бүхэл итгэгч нарт гэсэн. All right. Again they were suffering. Дахиад тэд нар зовж исэн. Again they were all being persecuted. Their faith has been tried and has been tested.
бидний итгэл шалгагдчихсан тэднэр хавчигдчихсэн. When you read the epistle of Peter. Петрийн захидлуудыг унших юм бол again it's the same thing. Дахиад яг адилхан зүйл гарч ирж байна. Peter writes again to all of the scattered believers in different parts of the world. Петр ч гэсэндээ дэлхийн өнцөг болгоомжт тархсан итгэгчнэр тандж бичсэн байна. So these were letters that were known as the diaspora letters. Letters that were wrote to all these Christians that had been scattered all over the world. Тэгэхээр энэ нөгөө тархаж суурьсан итгэгчнэрт зориулсан захидлууд байгаа юм байна. Christians that are suffering. Бид нар зовж байгаа христчид. Many of them were facing imprisonment. Many of them were facing death. Бид нар үхэж байсан, бид нар шоронд хоригдчихсэн. Many were suffering financially, socially. Нийгмийн байр суурийн хувьд, санхүүгийн хувьд бид нар хүнд байдлаар явчихсан. Many of them were being pursued by the authorities, by the Roman soldiers. Ромын цэргүүд олоод эрх мэдэлтэй хүмүүс тэднийг бүр мөшгөж байсан. Many of them have been put in imprisonment. Олонх нь тэдний олонх нь шоронд орж исэн. Taken away from their loved ones and their families. Хайртай гэр бүлийнхнээс нь тэднийг салгаж исэн байна. So when you read these letters, they all have this whole grouping, this whole pattern there. Тэр энэ захидлуудыг унших юм бол тэр цаанаага нөгөө нэг загвар цаанаага зураглал нь яг ийм байна. This is not just one day, one month problem. Зүгээр нэг өдрийн нэг сарын асуудал юм. This is almost like a problem that don't go away. Тэдний хувьд бол байнгын асуудал байсан юм. All right. And this is the problem today with Christians. We want to pray away our problems. Тэг бид нар христчин бидний асуудал юу болчих вэ гэхээр бид нар залбирлаа, асуудлаа залбираад явуулах юм өстөг. That's what the church has become today. Өнөөдрийн сүмүүд яг ийм. We come together so that we can pray away our problems. Бид нар хамтдаа цуглаад залбирлаараа асуудлаа явуулах юм өстөг. Оролддог. It's not found in the Bible. Библиэд дээр бол тийм юм байхгүй. So these men were not praying away their problems. Тэр их хүмүүс асуудлаар явуулахын тулд залбираг байсан. Тэд өдөржин шүнжин тэр асуудал дотроо байсан ба. Year in and year out. Жилчингээ. So when you have a church or when you have Christians who are like that. Тэр танд ийм сүм, ийм христчид байх юм бол. How do you write to them? Тэд нар руу та юу гэж бичих вэ? Let's say if someone tell you to write a letter to all these Christians that are suffering all over the world, and your letters will be read by tens of thousands of Christians who are now suffering. If you are the one that's going to write. Хин нэг хүн тань дээр ирээд за та энэ дэлхийд даяар тархсан бага зовж зүдэрч байгаа христчид зориулаад захидал бичээ тэгээд хэдэн мянган христчид унших болно гэж хэлсэн. The letter is going to have about 5-6 chapters. 5-6 бүлэгтэй захидал бичих юм та юу бичих вэ? How would you write? Юу бичих вэ? Just think for one moment, if you were the author, you are going to be responsible to write a letter to all these persecuted Christians everywhere. How would you write? Та өөртөө өөрийгөө төсөөлөөд үз. Ингээд хаасаагүй хавчигдчих жоогоор христчид зориулж захидал бичих үүрэгтэй нэг нь та байсан бол юу бичих вэ? Би энэ асуултыг таамаглаж байна. But I got a feeling that most of our letters is not going to be like letters like this. Гэхдээ би юу гэж мэдэрч байгаа нь бидний ихэнхийнх нь захидлууд ерөөсөө иймэрхүү байхгүй байх бас байна. At least I know that most of us will not write like this. Dear brother so and so. Count it all joy. Юу нэг бидний ихэнх нь ах дүүсээ баярлах тун гэж бол хэлж хэлэхгүй байна. Because if you write like that, хэрвээ ингэж бичих юм бол you will be posted on Facebook. Таны шууд Facebook дээр тавьчих шүү дээ. Twitter. Twitter дээр. I'm suffering. I'm going through a terrible time. Би зовж байхад чи шаналж байх байгчтай хүн хэвчээ. Намайг баярлан баяс гэж яаж байгаа юм гэж бодлоо. Сэтгэлийн хүчтэй болсон биш үү гэж тийм шээ. So what I'm trying to establish is this. Тэр би юу юм байгуулах гэж байна гэхээр it proved to you that these early men. Энэ цагийн хүмүүс these early apostles. Эн цагийн элчнэр they understood truly what the gospel is. Тэд сайн мэдээг үнэхээр жинхэнэ утгаар нь ойлгосон хүмүүс байсан. Truly understand what is the whole concept of salvation.
аврал гэдэг бүтэн утга санаа, утга учир юу юм бэ гэдгийг тэд нар ойлгосон байсан. They understood salvation. Тэд авралыг ойлгосон байсан. So that's why when they wrote letters even to suffering Christians at that time. Тэмэл учраас тэд нар тухайн үед маш их зовлон зүтгүүр дондор туулж исэн итгэгч нар захидал бичгдээ. The understanding and the foundation to what they know about salvation remains permanent. Тэдний авралын талаар ойлголт нь ерөөсөө өөрчлөгдөв. Хүний зовлонгоос болж өөрчлөгдөж хувраагүй. Яг л тэр хിവэрэл байсан. You know, sometimes our circumstances have to make us change the way we preach, change the way we read the Bible. Заримдаа бидний нөхцөл байдал бидний номлох байд, номлох арга байдлыг, бидний Библийг унших арга байдлыг өөрчилдөг. Got the point? Change the way we interpret the Bible. Библийг тайлбарлах тэр арга хэлбэрийг мань өөрчилдөг. Тайлбаруудыг мань өөрчилдөг. That is today the modern fallacy or the modern mistakes. Энэ бол орчин үеийн хуурч байдал, орчин үеийн But not with these apostles. Гэтэл энэ элч нарын алинч Not with the one who wrote the letter to the Hebrews. Иврэд цахилыг бичсэн нэгж. Not with James. Яаковч. And now not with Peter. Петрч. So I want you to come with me to 2 Peter in the first chapter. За би та нарыг 2-р Петрийн 1-р бүлэг рүү очиж гэж хүсэж байна. All right. And I just want to read and then of course Maya's going to read verse by verse with me. I want you to follow. Very simple. The writings of Peter is very simple. Петрийн захидал бол маш энгийн. But they're very powerful. Гэхдээ үнэхээр хүчтэй. Because it's full of substance. Маш их жинтэй. And the power is raw power. Бүр ингээд одоо тийм. Өөрчлөлт, өөр төр за тийм хүчтэй. Raw power means these are powers that are real. Жинхэнэ хүчтэй гэсэн үг. They are real because they are demonstrated in the times of their suffering and their sorrows. Яагаад гэхээр энэ нь хүмүүсийн зовлон зүтгүүрийн цаг үед одоо илчлэгдэжсэн учраас тэр жинхэнэ хүч байсан. So Peter says here, Simon Peter verse 1, a bond servant and an apostle of Jesus Christ. Симон Петр би Есүс Христийн боол бөгөөд илч гэсэн баг. To those who have received a faith of the same kind as ours by the righteousness of our God and Savior Jesus Christ. Бидний Бурхан ба аврагч бол Есүс Христийн зүгт байдлаар биднийхтэй ижил үнтэй итгэлийг хүлээн авсан хүмүүст илгээв. Grace and peace be multiplied to you in the knowledge of God and of Jesus our Lord. Бурхан болон бидний эзэн Есүсийг мэдснээр та нарт нэгүсэл ба амар амгалан улам ариун болохыг өрөөж. So you notice that he begins very clearly. He says that grace and peace be to you for what purpose? In the knowledge of God and Jesus our Lord. Тэр энэ ихнээсээ Петр маш тодорхой хэлж байгаа. Амар амгалан болоод нэгүсэл нь та нарын дотор ариучих юуны төлөө вэ гэхээр эзэн Есүс Христийг мэдхийн төлөө гэсэн. It's the knowledge of God. Есүс эзний талаарх мэдлэг гэж байгаа. Yes, you are suffering. Тиймээ та нар зовлоо. Yes, you are in difficulties. Та нар бүх хэцүү зүйлээ дуулж байна. Yes, you are in trial. Та нар үнэхээр итгэлчин шалгалтад байна. Yes, you are in trouble. Та нар асуудалтай байна. Yes, you are in very trying times. Та нар үнэхээр их хичээл зүтгэл дотор амьдарч байгаа. But this is foremost to the apostle that you may know and you may have the knowledge of God and of our Lord Jesus Christ. Гисэн авч та нар эзэн Есүс Христийн талаарх мэдлэгтэй байх болтугай гэж илч тэднийг өрөөж байгаа. That you may know, that you must, that you will continue to know of the Lord and of our Savior Jesus Christ. Бидний эзэн ба аврагч Есүс Христийг та нар бүр мэдээсээ мэдэх ёстой гэж хэлж байгаа. Alright, this is how it begins. Ингэж эхэлж байгаа. It begins with the desire and the concentration of the knowledge of God. Тэр эхлэхдээ Бурхны талаарх, эзний талаарх мэдлэгийг ярьж эхэлж байгаа. Түнд төвлөрч эхэлж байгаа. You
He didn't write, he said, "Hi guys, I heard you all are in difficult times. I really feel for you. I wish I can be there. I'm praying for you. You have all my love." Тэр ингэж бичээгүүтээ сайн уу залуусаа та нарыг зовж ийн гэж сонслоо. Би тэнд та нартай хамт байсан ч болоосо гэхдээ та нарыг төлөө залбирч байгаа бүгдэнд ч хайртай шүү гэв. See, salvation could never allow these men to center them, to center men or immense need. They will never allow to do that. Аврал энэ хүнд хизээж хүний хэрэгцээний төлөө зогсох, хизээж хүний хэрэгцээ дээр төвлөрөхийг зөвшөөрөөгүй. Salvation was never to be brought to a place where it is all about my needs and my difficulties and my pain and my sorrow and my problems and my so on and so on and so on. Аврал хизээж миний хэрэгцээ, миний зовлон, миний шаналл, миний өвчтөл, миний хүнд хэцүү байдлыг шийдхийн тулд шийдэн гэсэн тийм утаг агуулгатай байхгүй. You have salvation in your life. Then you know what? Grow in the knowledge of God and the knowledge of our Lord Jesus Christ. Tremendous, isn't it? That's how we begin. That is powerful. That is authoritative. That is biblical foundation. That is apostolic gospel of Jesus Christ. That is the gospel of the kingdom of Jesus Christ. The knowledge of God and of our Lord Jesus Christ. Seeing, verse 3, seeing that his divine power is granted to us everything pertaining to life and godliness and through the true knowledge of him who called us by his own glory and excellence. Өөрийнхөө алдар ба давуу чанараар бидний дуудсан түүний жинхэнэ мэдлэгээр дамжуулан түүний бурханлаг хүч бидэнд ань болоод сүсэглэл хамаатай бүхнийг сойрхсон. What do you pick up immediately? Инди юу барьж авсан бэ? Do you understand immediately what you read that? Тайны уушгата юу ойлгож байна? Just as we said in our first hour. Бидний цаг бид нэр ярьсантай. They understood. Бид ойлгосон. They understood that when God save a man. Бурхан хүнийг аврахдаа. Why did he save us? Яагаад аврах юм бэ? That he might bring us to his glory. Тэр бидний өөрийнхөө алдар руу авчирхын тулд. He might bring us to his excellence, in other words, to his virtues. Өөрийнхөө тэр нөгөө нэг төгс төгсрөл рүү авчирхын тулд. Alright, virtues means the nature of God. Бурхны мөн чанар гэж байгаа юм. The character of God. Төгс төгсрөл байдал нь Бурхны мөн чанар. He saved us so that he can bring us to his glory. Тэр бидний өөрийнхөө алдар руу авчирхын тулд аварсан. His glory is always tied up with his own nature. Түүний алдар үргэлж түүний мөн чанартай нэг холбоотой. Every time when God can manifest his nature and manifest his character, that is glory. Бурхан өөрийнхөө мөн чанарыг өөрийнхөө зан чанарыг илэрхийлэх болгонд тэр нь өөрөө алдар байсан. It's very sad today that the word glory has been now turned into some, you know, experiential thing in the way we sense and feel in meetings and worship, all right, and we use it in all of these places. Харамсалтай өнөөдөр алдар гэдэг энэ ойлголт өөрөө зүгээр нэг хүний мэдрэмж, зүгээр нэг хүний харах байдлаас авах мэдрэмж, магтаалаас, дуунаас авах мэдрэмж төдий болсон. Worship essentially is the whole manifestation of God's nature. Магтаал бол бүр ялангуяа Бурхны бүхэл мөн чанарыг илэрхийлэх юм уу? When is God glorified? Бурхан хаана алдаршуулдаг? He's not glorified because you're singing better. Тэр таныг сайн дуулснаар алдаршуулдаг юм биш. He's not glorified because you are dancing more and you are doing more and you are serving more. Та айгүй гой бүжиглээд илүү их зүйлийг хийгээд Бурханд илүү сайн үйлчлж байгаа учраас тэр алдаршуулдаг юм биш. He's not glorified because, you know, you're raising your voice when you're preaching and you're putting up you're dying up your sound system. Та намлж байхдаа чанг чанг хашгираад энэ нөгөө чанг ярагчнуудаа чангаснаар Бурхан алдаршуулдаг. Бурхан хаана алдар хэзээ алдаршуулдаг? God is glorified when his nature is manifested in your life. Таны амьдрал түүний мөн чанар илчлэгдэх үед Бурхан алдаршуулдаг.
But God can share his nature with a man. Бурхан өөрийнхөө мөн чанарыг хүнтэй хуваалцаж байхад тэр алдаршуулдаг. And when a man becomes the reflection of his nature and of his character, that's when the glory of God has been seen, has been manifested. Бурхан хүн өөрөө Бурханы мөн чанарыг Бурханыг илэрхийлэн өөрөөсөө илчлэн гаргаж байхад тэнд Бурхан алдаршдаг юм аа. Glory is not some sensual experiences and feelings and goosebumps that we see in meetings. Тэгэхээр алдаршуулдаг нь Бурхны алдарчин бидний мэдэрдэг одоо ингээд боддоор мэдрээл биений шар үснэс босоод эн чинь ерөөсө Бурхны алдарчинш. Энд байгаа эхтэй эмхтэй хүмүүс чинь ерөөсө ингээд бид нар шиг цэнгэлдэж байсан хүмүүс биш. Тэд нар чинь үнэхээр хүнд хизүү зовлон дондор туулж байсан баг. Тэгээд аруулгыг харж байна уу? So these apostles understood that the gospel of Jesus Christ is to bring men in the sharing of God's glory. Тэгэхээр энэ хүмүүс юу ойлгосон байсан бэ гэхээр Есүс Христийн сайн мэдээ бол хүмүүсийг Бурхантай хуваалцах тэр газар аваач гэдэг. Got the point out? Та ойлгож байна уу? This is it. This is how they understood this. Тэгэхээр агуулгыг яг ингэж ойлгосон байгаа байхгүй юу? This is how they see that this is where his power, his divine power really begins to operate. Энэ л бол Бурхны хүч, түүний тэнгэрлэг хүч нь хүний дотор ажиллах тэр ганц боломж нь яг энэ агуул юм байна гэдгийг ойлгосон. His power operates when God begins to identify two issues, two realities in your life, life and godliness. Бурхан таны амьдралд хоёр асуудлыг шийдсэний дараа энэ хүч таны амьдралд илчлэгдэн тэр нь болохоор амь ба бурханлаг байдал. All right, life and godliness. Амь ба бурханлаг байдал. What is that? Энэ юу гэсэн үг? He's not talking about our life. Тэр бидний амьдралын тухай. He's talking about the life of God. Бурхны амьдрал тухай. He's talking about the life of Jesus in a man. Есүс Христийн амьдрал тухай. Because that's what salvation is. Амралч өөрө тэр. Salvation is when God insert or inseminate the life of his son into us. Амрал гэдэг бол Бурхан өөрийнхөө хүүгийн амийг бидний дотор хийх, бидний дотор оруулах юм. The moment when the life of Jesus gets into us, the formation begins. Jesus Christ-ийн амь бидний дотор орсон тэр мөчөөс эхлээд хэлбэржүүлэлт эхэлдэг. The joy of seeing the child is the growing up. You just don't hold the little finger of a child. Тэр хүүхдийн өсөж байгааг харах бидний баяр хөөрөлд чтэй тэр жижигхэн хуруунд бүр миний хуруунаас жатах чадлагүй тийм гэдэг. Айн хөөрхөн. It's lovely. Тэр хайр хүрвэ. You just sit and you rub it. Хүмүүсээд байна. But it's not you can't be doing this for the next 20 years. Тэр 20 жилийн турш тийм уруудаа байхгүй юу? You got to prepare this child to grow. Та тэр хүүхдийг өсгөхийн бэлтгэл. The fingers have to grow. Тэр хуруунууд have to grow. Гар өсөх. The legs have to grow. Хөл нь өсөх ёстой. The eyes, the nose, the hair, the body structure, all this have to grow. Бидгээ бүх зүйл ингээд өсөж томрох ёстой. Because life has to put on more life. Яагаад гэхээр амь нь өөрөө илүү их амь гаргаж байна. Life has to put on more maturity, more growth. Амь нь өөрөө илүү өсөлтийг, илүү төлөвшөлтийг бий болгох хэрэгтэй. So the life of God has to put on godliness. Тэр Бурхны амь нь өөрөө бидний дотор бурханлаг байдлыг бий болгох хэрэгтэй. When he sees life moving into the dimension of godly formation and the forming of God in you, that's where the power of God stays with the man. Бурхан биш гэдэг Христийн амь таны дотор ороод бурханлаг байдлыг төлөвшүүлээд тэр бурханлаг байдал өсөж байгааг харах тэр үед бурхны хүч таны амьдралд үйлчлэнэ. Тэр үед бурхны хүч таны дотор ажиллаж It is not by yourself. Та өөрөө энийг хийж чадахгүй, өөрөө хийж чадахгүй. Because he who owns his own life is the same God that was have his power to work on his own life in you. Тэгэхээр тэр амийг эзэмшиж байгаа тэр бурхан өөрөө таны дотор ажиллах тэр хүчийг бас эзэмшдэг юм. I always say if it is from God, then God will look after it. Хэрвээ би дандаа хэлдэг хэрвээ энэ бурханаас юм бол бурхан өөрөө харж хандна. What are you carrying? Та юу та яагаад санаа зовоод? What are you carrying? Та яагаад санаа зовоод? You carrying his life? Та юу тээж байгаа? Та бурханыг тээж байгаа. Түүний амийг тээж байгаа бурхан өөрөө тэрийг харж хандна. One of the most painful thing in life today is to watch what we call what do you call this
there's a word for it. Young girls getting pregnant who don't even know who their fathers is. 야, 어떤 빈들이 нэг гавшиг юу гэхээр нөгөө эцэг хийн гэдгийг мэдэхгүй залуухтууд айгуурч ирэмсэлж байгаа эцэг. We call them my country unwed mothers. За тэрийг болохоор бид нар манай бас ямар юм аа. They are the double these are girls who are pregnant by men but they don't know who the man is. Yeah, and what? So they just carry the baby. За тэгж нөгөө нэг эцэг хийн гэдгийг мэдэхгүй. This is every way in the world. Тэгээ хаа сайн бай. England is in a crisis because 13-year-old girls are pregnant with babies they don't even know who's the father. Тэгэхээр бас бүр яг бүр дампуурц 13 настай хүүхэд жирэмслээд аав гэх юм бий мэдэхгүй байх ч юм уу. I passed this friend one time and a man in England who told me he said we don't even know what to do with them they come to church. Тэгээд нэг пастор бүр хэлчихсэн англис бид нар одоо юу хийх юм мэдэхгүй байна. Ийм хүмүүс одоо сүмрөө ирж байгаа. 13 years old. 13 настай. They're children. Хүүхэд шүү өөрсдөө. They're children having children. Хүүхэд хүүхэдтэй болжээ. It's a crisis in the nations of the world. Энэ бол дэлхийн үндэснүүдэд байгаа өнөөдөр байгаа хямрал юм. So you know what? No one owns this life. Тэр хинч энэ амийг эзэмшихгүй юм. She's not sure who do you sleep with? Тэр нөгөө нэг хитэн үндэснээ тэр хүү. Tom, Dick, Harry. Tom, Dick, Harry хинэн чи мэдхгүй. I don't know who. Хин гэдгийг мэдхгүй. I don't know who's the father. Аавын хин гэдгийг мэдхгүй. How do you father a child? Тэр яаж тэр хүүхдийг How do you mother a child? Тэр хүүхдийн ээж нь байх. No identity. Ямар ч тэр хүүхдийг No ownership. Эцэг гэж алга ямар ч алга тэр хүүхдийг эзэмшиж байгаа хин ч алга. Nobody knows, nobody can claim whose child is this. Их тэрний хүүхэд гэдгийг хэн ч хэлж чадахгүй. If God is the one that birthed the life of Jesus in you. Хэрэв Бурхан өөрөө Есүс Христийн амь таны дотор төрөхийг зөвшөөрсөн юм бол God owns that life. Бурхан өөрөө тэр амийн эзэн байх болно. And he's responsible for that life. Тэр амь Бурхан өөрөө хариуцлагатай байх болно. And his power will operate in that life. Тэр амь дотор түүний хүч ажиллах болно. That's how Peter see this. Peter ингэж харсан байна. He's not talking about the circumstances of their persecution, the hardship of their life, how difficult it is to earn a living, and how difficult it is with the Roman government and power. He's not talking about these things. He's talking about the real thing. Петр үүштэй тэр хүмүүс ерөөсөө зовлон ямар хүнд байсан, Ромын давлал ямар хатуу байгаа, ямар хэцүү байгаа талаар юу ч яриаггүй. Харин энэ зүйлийг энэ итгэгч нарт ярьсан ба. Are you understanding this? Таалагч юм уу? He said, this is the power that will visit this life. Энэ бол бидний дотор байгаа амь, амь дотор ажиллах хүч юм аа. That's why he said that's why you should have knowledge. Та нар мэдэх ёстой. You should have knowledge of him doing this in you. Энэ бүхний та нарын дотор хийгээд байгаа нэгнийг та нар мэдэх ёстой. That concerns his life and his godliness in you. Таны дотор байгаа түүний амь болоод бурханлаг байдлыг ялхас таньс emphasis is that you are to know. Тийм учраас тэр дахиад юу дээр одоо өргөлт өгч юм гэхээр түүнийг мэд гэдэг. You are to know. Түүнийг мэд. You are to know of that life. Тэр амийг мэд. You are to know of that working of godliness. Тэр бурханлаг байдлын ажлыг мэд. You are to know that it is going to reach that place of glory and excellence for God. Тэр нь өөрө бурхны алдар болоод төгс төгөлтөр байдалд хүрнэ гэдэг нь. You have to know that that divine power is going to look after this life. Тэр тэнгэрлэг хүч нь зөвхөн энэ амь дотор энэ амийг мөшгөж байх юм. You have to have the knowledge. You got to know. Чи мэдэх ёстой. Чи энийг мэдсэн байх ёстой. Энэ мэдлийг авсан байх ёстой. You see, that's what I said in our first session. Тэмс just be их хэцэлтэй. How many of us have come back to the church and today and all we talk about is again and again is about our problems. Бидний хитэн өнөөдөр сүмд ирэх болгондо өөрсдийнхөө асуудлыг ярьсаар өөрсдийнхөө асуудлыг барьсаар ирсэн. Salvation is centered upon our needs. Аврал бол бидний хэрэгцээнд төвлөрсөн гэж бид аврахыг бол. We're still having to deal with our human needs. Тэгээд бид хүнийхээ хэрэгцээг хангахж одоо ч хэлсэн хичээж явсаар байна. How many of us today have heard language like this? Бидний хідэн өмнө ийм хэлэлцээг сонсож байсан. How many of us have life and men and women that are producing such produce, such fruit as Peter said? Петр хэлж байгаа шиг яг энэ үр жимсийг ургуулж байгаа хүмүүсийг бидний хідэн харсан бэ?
That's why the church has become professional. Тэр учраас сүм өнөөдөр мэрэгшлиг болж эхэлж байна. When the pastors come deal with so many of the problems, we employ specialists. Пасторууд хүмүүсийнхээ асуудлыг шийдэж бархан байгаад ирэхээр мэрэгчлүүдийг дуудаж. Эмчлэгтэй адил. You come through the emergency ward. Түрүүний тусламж ирдэг шүү. Medical officer check you. Тэгээд эмчтэйг үзэл. Scratch your head a little bit. Хасаад байгаа нь айчж байгаа. I think we need to send them to the heart specialist. За энэ хүмүүсийг ерөөсөө бүр нөгөө мэрэгчлийн мэрэгч, зүрхний мэрэгчлэл рүү явуулах хэрэгтэй. Эсвэл ясны эмч, хадаадны эмч гэж юм. So we're doing the same today. Тэгээ бид нар өнөөдөр сүмдээр яг ингэж хийдэг бол. Church is so filled with so much about human problems that pastor said I can't handle it. Тэг сүм нөгөө хүний асуудлаар бид дүрцэн пастор за би барахгүй байдсан. And so they send them to the professionals. Тэгээд хүмүүсийг мэрэгчлүүд рүү явуулдаг. Those who can counsel, those who can do this, those who can do that, who have a special calling for this, a special calling for that. Аа энэ болохоор энэ мэрэгчлэлээр онцгой дуудлагатай энийг тийшээ явуул, ийшээ явуул гэвэл. And you wonder why today so many young pastors. Өнөөдөр олон залуу хүмүүс. Pastors have been driven to commit suicide. Нөгөө амиа холхныг олддог болсон. We just had one last week. Өнгөрсөн 7 өдөрт нэг тийм байдал болсон. Pastor of a mega church. Маш том сүмийн пастор. 15,000 seating capacity. 50,000. Spanish Lloyd counseling so many needy people. Гэтэл нөгөө нь маш тэр хэмжээгээр олон хүмүүсийг хэрэгцээ асуудал. Lord of Christians who are contemplating suicide. Олон христчид амиа холхлох талаар дарданд орсон байна. He himself is a married man with young children. He's a pastor of a huge church. Тэр том сүмийн пастор чи өөрө гэрэлцсэн жоохон хүүхдүүд. And he counseled them, spent a lot of time dealing with many of these cases, I suppose. Тэгэл нөгөө нэг бүх гишүүдтэй зөвлөөл амьдралынхаа хамаг цагийг тэр хүмүүсийн асуудлыг шийдэх гэж. Finally, he took his life last week. Тэгэд өнгөрсөн жил өнгөрсөн дараа тэр амиа хорлсон юм байна. Түүний амиг авсан. It's because the gospel of Jesus Christ. Яагаад гэхээр Есүс Христийн сайн мэдээ. Our understanding of salvation. Авралын талаарх бидний ойлголт. Has been deeply got in, has deeply got into error. Маш их ажсан. Маш гүн үнсээсээ ажсан. So here is Peter. За тэгэхээр Петрийг. Remarkable. Short words. Doesn't talk a lot. So doesn't say a lot. I mean, doesn't say a lot what it means. Маш их зүйл яриаг байгаа. Тэгтээ маш хурц зүйлсийг ярьсан. But come back. And these statements are powerful words. Хүчирхэг үгсүүдийг тэ бичсэн баг. He says in verse 3 again, seeing that his divine power. I like the way he talks. Seeing that. You know what? It's real. Түүний бурхны тэмдэглэлийг бичиг харах гэж байгаа. Тэгэхээр харах гэж байгаа шүү. Энэ чинь бодтой. What do you think he used words like that? Яагаад бид ийм үг хэлсэн гэдэг нь because that's to him the reality. Түүний хувьд бурхны нөгөө хүч нь бодтой байсан байхгүй байхгүй. Энийг хараач. He seen it firsthand in his own life. Тэр эхлээд өөрийнхөө амьдрал дээр харсан байх. He seen it now operating in the lives of the early church going through hardship. Тэгээд хүн хэцүү замыг туулж байгаа эсний сүмүүдийн дотор тэр хүчийг харсан. Seeing that his divine power has granted to us everything pertaining to life and godliness. Түүний бурханлаг хүч бидэнд амь болох сүсгэл хамаартай бүхнийг сонирхсан. Whatever is required, whatever the God in his providence, in his provision that he has, he will provide this. He will watch over that life that is that life and godliness. Бухнтэй ам болоод бухнлаг байдлыг харахтаа хэрэгтэй бүхнийг хангалттай шаардлагатай бүхнийг тэр хангана гэсэн байна. That's all that God is interested in. Бухн энийг л сонирхдаг. Listen to me, if I were to say something here to you. Би өнөөдөр миний хэлж байгаа зүйлийг тасгалсан. God is not interested whether you drive a better car tomorrow. Бухн таныг маргааш сайхан машин барихгүй юу гэдгийг. God is not interested whether you get promoted tomorrow. Та маргааш тушаал төвшүүгүй юу? See, that's the problem with all of us. Энэ бидний бүгднгийн асуудал. We seem to think that God is tied up with my promotion. Бурхан миний тушаал дэвшхийг сонирхдаг гэж бид боддог. God is tied up with my children passing exams with great results. Миний хүүхдүүд шалгалтандаа сайн дүн аваасаа гэдэг авч байгаа эсэхийг Бурхан анхаарахыг сонирхдаг гэж боддог. If you are promoted, it's a wonderful thing. Та тушаал дэвшсэн бол энэ гайхалтай зүйл. If you are promoted, God is glad. Та тушаал дэвшсэн бол бурхан сайн. Pass exams with flying colors. That's good.
Танай хүүхдүүд шалгалтаа сайн өгөөд хичээлдээ сайн байгаа бол энэ сайн. Thank God for that. Бурхан дүүрийг төлөө талархаарай. Let me ask you a question. Би танаас нэг асуулт. What if you're not promoted? Та тэгвэл тушаал дэвшгүй бол яах вэ? So suddenly God is not good anymore. Бурхан сайн биш болох уу? And your sons and your daughters cannot go to Oxford. Танай хүүхдүүд ч Оксфордын сургуульд орч чадахгүй. Went to one school somewhere in Gobi Desert. Өтөлд гол нэг ямар ч нэг сургуульд орчих. Suddenly God is not good anymore. Хөөе бурхан сайн биш болох уу? You hearing what I'm saying? Таны хэлж байгаа ойлгож байна. Yes. So we tie our promotion and our children passing with flying colors and except to God. Тэгэхээр бид нар өөрийнхөө тушаал дэвшиж байгаа эсвэл хүүхдүүдийнхээ хичээл сургуулийн амжилтыг яагаад бурхан руу холбоод уяа таа? In the first place, why do we tie these things to God? Бид ер нь юуны төрөнд яагаад энэ зүйлсүүдийг бурхантай холбоод? Ийм зүйлсүүдийг бурхантай ингэж уяа. Because God never saved you concerning promotion. Бурхан хизээч таныг тушаал дэвшүүлэхийн тулд авраагүй. His salvation is not about your promotion. Түүний аврал нь таныг тушаал дэвшэх тухай. His salvation is not about your children passing exams. Түүний аврал бол таны хүүхдүүд шалгалтаа сайн өгөхийн төлөө байх. His salvation is about life and godliness. Түүний аврал бол амь бөгөөд бурханлаг байдлын тухай. And for him to get that life and the godliness in you, if he even have to stop you from promoting, he'll do it. Тэр түүний хувьд таны дотор тэр амь болоод бурханлаг байд бичсэн байхын тулд шаардлагатай бол таныг тушаал дэвшүүлэхгүй байж чадна. If he has to even let your children not able to go to Oxford, he will let it be. Хэрвээ таны хүүхдүүдийг Оксфорд явуулахгүй байх шаардлагатай бол тэр явуулахгүй. You use it. Тэр үүнийг ашиглах нь юм. You use it to break your heart. Таны зүрхийг эмтлэхийн тулд. You use it to humble you. Таныг даруулсахын тулд ашиглана. You use it so that you turn your face towards him. Тэснээр та түүн рүү өөрийгөө хөөрөөсэй. Бурхан руу та ирэж харах юм. You found that your desire for promotion is far more than your desire for God. Таны тушаал дэвших хүсэл чинь Бурхан руу хандсан хүсэлчсэн. Your desire for the children. Your desire for the children to pass with flying colors is far more greater than your desire for Jesus. Таны хүүхдүүдээ шилдэг дэлхийн шилдэг тав сургуульд оруулах гэсэн хүсэл. Бид яагаад амьдралынхаа маш олон зүйлсийг Бурхантай холбдог юм бэ? I have Christian men and women driving cars on highways in parking lots speaking in tongues that God's going to give them an empty lot. Би нөгөө нэг ийм хүмүүсийг харж ирсэн. Бурхан минь надад нөгөө нэг зогсоол олдуулах чигээр хайр хэлээр залбирч ирсэн хүмүүс юм. What does finding a parking lot has to do with God? Тэр ер нь зогсоол олж өгөх нь Бурхны ажил юм уу? And that's why you take men of the world. Men of the world. Тэгэхээр энэ тийм л учраас дэлхийн хүмүүс. You take men who works for ABC, CNN, BBC. ABC, CNN, ATV гэж ажилладаг бүхний. They stand on the newsstand and they say, and this is the Christian group who actually ask their God and command God to find them parking lots when men and children everywhere in the world are dying and suffering with disease and plague and no food. Дэлхийд хүмүүс өвчнөөс болоод өлсгөлнөөс болоод зов шаналж хаасайгуу зовж байгаа ч Бурхны эмгтэй хүмүүс нөгөө зогсоол олж өгөөч гэдээ Бурханаас залбираад байдаг. Яагаад тэр сүм Бурхныг тэр зогсоолтой холбоод тэр дэлхий the non-Christian world итгэж биш хүмүүс has also tied God with suffering children with no food and disease. Тэр учраас итгэж биш хүмүүс тэр зовж байгаа өвсөлнгөөр зовж байгаа өвчнөөр зовж байгаа хүмүүсийг бурхантай холбож байгаа. Бид нэр эхлүүлсэн. We started it. Бид нэр эхлүүлсэн. It came from here. Эндээс эхэлсэн. It came from a church of which salvation has become something in our hands for us to use God for our benefit. Бид нэр авралыг өөрийнхөө эрх ашигын төлөө бурхан руу хандаж ашиглах гэр бурхан өөрийнхөө их ашигтай ашиглах хэрэгсэл гэж ойлгосон учраас эндээс хамаг ийм буруу ойлголт үүсчихсэн. Та эдгээр зүйлсүүдтэй бурхныг холбосон тэр мөчөөс эхлээд. Жинхэнэ бурхнаа алдах болно. The true God
үнэн бүхэлдээ алдагдах бол. The God who is truly God as he is missing. Тэр жинхэнэ тэр үнэн тэр нэгэн алдагдах бол. So if that's the case. Гэвь асуудлын гол нь энэ бол. The God that we've been using some of us may not even be God himself anymore. The God that we've been using may not be the God anymore. Бидний ашиглаад байгаа бидний өөрийнхөө төлөө ашиглаад байгаа бурхан чинь яг тэр бурхан биш юм байна. Тэр бурхан биш. Манай бурхан өөр нэг зүйл. Хин нэг юм бэ? Another power. Өөр нэг хүч. Another seducing spirit. Өөр нэг сүнс. Another spirit of error. Өөр нэг гажуудлын сүнс. Яг үнэн. Are you here today? Та өнөөдөр сонсож байна уу? Don't wrong me. Наа битгий бороо олгоорой. Don't think that I'm here to say that, you know, we're not supposed to get promotion. Бид тест тушаал дэвшэх яску гэж би хэлээгүй шүү. If I don't get promoted, I can glorify God. Би тушаал дэвшгэл юм бол Бурхныг алдахгүй. If my children fail like that, I can glorify God. I'm not talking about things like that. Бүгдд маш хэлтэлтэй өгөх юм бол би Бурхныг алдахгүй чадна. Please. But this is how we have taken the road when we have missed this whole understanding. Бид нар энэ ойлголтыг бүгд нь алдсан учраас өнөөдөр ийм замаар яваад байгаа юм. You see the price we have to pay because we have forsaken our priestly function. Бид нар тахилчийн ажлыг мартсан учраас өнөөдөр үр дагаврыг нь амсаад яваад байгаа. See the price? Та үнийг харж байна уу? See the price, see how much it has cost so many of our lives today. Бидний олонхын маань амьдрал ямар өндөр өртөг үнээс болж ямар өндөр үн төлж байгааг та харж байна уу? Because the church has forsaken. Яа тэр сүм? A priestly role. Тахилчийнхаа үүргийг мартсан юм аа. What church is the church when the church is no longer priestly? Тахилч биш сүмийг ямар сүм гэх юм бэ? Look at the church. Look at what the church has become. Сүм юу болж өрснийг харъя. Look at how many views the Christian has concerning their God. Христчид Бурхны талаар ямар олон өөр өөр үзэл санаатай байгааг хараач. So as I said that today, it all depends, as we say, but sometimes whatever the lens you put on, and that's how you see God. Бид нар ингэж ярьдаг шүү. Ямар линз нүдэн дээр хийв тэрүүгээр л Бурхныг хардаг. You put on green lens, you see God green. Ногоон линз үзсэн бол Бурхан ногоон юм байл гэж харна. You put on whatever lens, and that's the way you see God. Та ямар линз зүсэ яг тэрүүгээр л Бурхан. The word in English is called as presupposition. You presuppose that's how God must be, so that's how you want him to be, that's how you read your Bible, you see him to be like this. Энийг бид нар юу гэж хэлдэг вэ гэхээр өөрийнхөө хүслийн дагуу Бурхныг харах гэж байгаа. Бурхан ийм л байх ёстой, өөрийнхөө үзлээр Бурхныг одоо тодорхойлох. Бурхан ийм байх ёстой, Бурхан ийм гэж өөрийнхөө тэгснээр тодорхойлж байна. Библиэр ерөөсөн тийм байх. Let's continue, shall we? Let's run through another one or two verses before we close. You see how important it is? Just at the beginning. So he says, continuing in verse 4, for by these he granted to us his precious and magnificent promises. There you are. Come on, some of you. You like promises? You see, again, you know, the moment we hear words like this, but read on. Read in the context that Peter is writing. Because all this is following from behind. Яа тэр энэ бүхэн чинь нөгөө verse 4 is following from verse 3. Тэр нөгөө дөрөвдөөр ишлэл чинь гуравдугаар ишлэлийн араас. The power that God works in life and godliness. Тэр айн болоод бурханлаг байдал дотор ажилдаг бурхны хүч гэж ярьдсаны дараагаар энэ амлалт гэдэг үг чинь. Because God is after the glory and the nature that is in man. Яа тэгэхээр бурхан өөрө хүний дотор байгаа мөн чанар болоод алтрыг тэр үнээр мөшөлтөр юм аа. This will become a knowledge that you know of. You can't say you don't know. You will know it. The knowledge will grow in you. Тэгээ та би мэдхгүй гэж хэлж чадахгүй. Тэр мэдлэг өөрө таны дотор өсөх болно.
And then he moves on and say, for by these, by what? This is the reality that you Christian is supposed to have even while you're persecuted and suffering. For by these he has granted to us his precious and magnificent promises. Wow, what promises? What magnificent and precious promises. I tell you, the times that Peter had used the word precious, you lose count. You go and look for it. It's more than 7-8 times in both of his letters he used the word precious, precious, precious. Peter маш олон удаа үнц хилтэй гэдэг үг хэлсэн байна. Үнц хилтэй. You know why a man uses the word precious again and again and again and again? Чи яагаад энэ үнц хилтэй гэдэг үг дахин дахин давтаад байна? Түүний хувьд ийм бодит байсан байна. That's why it's precious. Тийм учраас энэ үнц хилтэй. It's precious because it's real. Бодит учраас энэ үнц хилтэй байсан. But the point is, it's precious because it's real. Бодит учраас үнц хилтэй. It's not a fake. Хуурамч байгаагүй. It's not daydreaming. Энэ зүгээр нэг юм шийдвэр төсөөлөл байгаагүй. It's not a makeup, it's not a play acting. Тэгээ энэ зүгээр нөгөө нэг жүжиг тоглолт байгаагүй. This is these precious and magnificent promises. Түүний үнэ цэнтэй бөгөөд гайхамшигтай амлалт. So that by them эдгээрээ you may become таанар partaker of the divine nature. Ингэснээр таанар тэнгэрлэг мөн чанарыг хуваалцагч нар болно. Аюу that you might become the partakers of divine nature. Тэгээд та нар тэнгэрлэг мөн чанарыг хуваалцах болно. That's what he's after again. So that you can be partakers of the divine nature, having escaped the corruption that is in the world by lust. Ингэснээр та нар энэ дэлхийд тачаалаар байх ядарлаас амьдчирснаар бурханлаг мөн чанарыг хуваалцагч нар болох юм аа. That's why God has to put a divine nature in us. Тэгвэл just бурхан тэнгэрлэг мөн чанарыг бидний дотор суулгах хэрэгтэй. And his precious and magnificent promises is an ongoing, listen, an ongoing search, an ongoing desire for the growing of that nature in us. Бурхны үн цэнтэй бөгөөд гайхамшигтай амлалт нь бидний дотор тэр мөн чанар тасралтгүй байн үргэлж хөгжиж өсөж байх. Энэ бол Because when God put his life in a man, he watches over his own life. Бурхан хүний дотор өөрийнхөө амь хийсэн бол тэр амиа харж хандах болно. Amen. That's why he holds it right there in a man's life with all of the precious and all of the magnificent promises. Тэр учраас тэр хүний амьдралыг өөрийнхөө бүхэл гайхалтай үн цэнтэй амлалтуудаараа дүүргэж өгсөн байна. You don't struggle with promises. Бид тэр амлалттай зөрчилдөггүй. Promises simply means that it is a what? Амлалт гэдэг нь If it is a promise, it is a what? Амлалт гэдэг нь юу юм? It is a gift. Бэлэг. If it is a gift, Энэ бэлэг юм бол It's got nothing to do with you. Та түүнийг ахмад төлөө чиглэв. Christian life is not how hard you try. Христийн амьдрал бол таны одоо хүнд хүчээр ажил биш юм. Someone said to me, Christian life is so difficult. Хүмүүс надад хэлдэг Христийн амьдрал хэцүү юм аа. Үгүй. Christian life is not difficult. Хэцүү биш. Христийн амьдрал. It's impossible. Боломжгүй. If it is a promise, it's a gift. Амлалт бол энэ чинь өгөгдсөн гэсэн үг. And if it is a gift, өгөгдсөн бол what do you do? Та яах вэ? What do you do when it's a gift? Та яах вэ? Өгөгдсөн бол үгүй яах вэ? Some of us have been trying so hard, we don't know how to receive. Бидний зарим хэрхэн хүлээн авах мэдэхгүй учраас маш их хичээдэг. So many of us are so confused, we don't know how to receive. Самбуурцаа яаж хүлээж авах мэдэхгүй. Have you ever given gifts to people and you look at them how difficult it is for them to receive a gift? Та хүнд нэг бэлэг өгвөл нөгөө хүн чинь хүлээж авахдаа аюу хэцүү тийм байхыг харж байсан уу?
If you have to pay for something, you know, you argue with them. How much? Huh? Wow! How much? Wow! Come on, we argue, you know, we want to bring the price down. Wow! I went to the shop, and the shop sells, $50 less. How is it that this is going to be And now it's a gift. You have to pay, you show the same problem. You have to receive, you show the same problem. Why is it that you're showing the same problem? If something is wrong with you. Something in you has not broken down. You've only stand before the veil, but you have not stood behind or beyond the veil. That's why so many of us, we are so poor receivers. Alright. We know the day. We're so poor when it comes to receiving. This is what happens when you have no knowledge of His promise. That's why He calls it precious. It is so real. It is so real. It is so valuable. That's why men like Peter are great receivers. And great receivers are men and women who are also great givers. You know why so many of us are so poor in our giving? Because we're so poor in our receiving. And the degree in which we have received, the degree we can give. That's why it's so precious to Him. That we might become the partakers of the divine nature. Very important. And then watch this out. Out of nowhere, He made this statement here. Having, listen, having escaped. I like the word there. Listen, folks, let me say this here to you. You know why He used the word escaped? The corruption that is in the world by us? Because what Peter is actually saying is there is corruption in all of our lives. And there is no escape. By ourselves, in ourselves, we have no escape. It takes a long time in our Christian life to discover areas of our lives that are corrupted. Sometimes we're not just corrupted in the bad things, we can even be corrupted in the good things. I can care for you. I have an eye for you, I especially like you, I care for you. I talk to you a lot, I buy things for you, I especially have attention for you. But you who is receiving seemingly that feeling, that affection, that give, have no idea that it is coming from a corrupted affection. There is a corrupted intention, corrupted mind, and corrupted desire. It's one thing when it comes from someone else. It's another thing when it comes from yourself. The whole understanding of corruption is a very imminent issue in the last days church. And this is more so even with men and women who are in Christian leadership and in ministry. We don't even know sometimes the corruption that sips into our lives.
Ялцвал бидний амьдралд орж ирж байгаа бид нар заримдаа ялцж байгаа. We corrupted in our doctrine. Бид нэр амнал ялцсан байж болно. We corrupted in our understanding of the Bible. Библийн талаар ойлголт маань ялцсан байж болно. We corrupted in our understanding of God himself. Бурхны ойлголт ойлголт маань ялцсан. There is no escape. Үүнээс амьдчих арга байхгүй. Understand that this is the apostle Peter pronouncing a final word before his death. Энд Петр илч өөрийнхөө үхлээс өмнө эцсийн үгсүүдэд бичсэн. Тэр хэлсэн цорын ганц амьдрах зам. Бидний цорын ганц найдвар, бидний цорын ганц амьдрах зам бол is with men and women that has already has in their life a share and a partaking of God's divine nature. Бурхны тэнгэрлэг мөд чанарыг хуваалцдаг эрэгтэй эрдэмтдэй тэр хүмүүс. That's why can I make the statement here? I want you to hear this. Listen to it again if you don't understand this. That's why that divine nature has to grow. That divine nature in our human life has to grow. Because the greater it grows, the greater it grows, the greater it is for us to be aware and to know of the areas of our lives that are corrupted. In бурхлаг мөн чанар өсөх тусам бид нар өөрсдийнхөө амьдрал дээр байгаа амьдралын хэсгүүд дээр байгаа ялцралыг таньж чадах. Some of you who are mothers were mothering your sons and your children. Таны зарим ээж нар байгаа хүүхэд өхтөдтэй. Our natural instinct as a mother is to love the child. Ээж нь хүүхдээ угаасаа ингэ хайрладаг тийм одоо instinct. No living father or living mother would do wrong to the children. Ямар ч ээж аа хүүхдтэй муу юм хийдэггүй. It's a natural affection that God gave to us as human beings when we procreate, when we have offsprings after our kind. Тэгэхээр Бурхан хүний бүтээлтэй анханасаа өөрийнхөө үр өдөр, өөрийнхөө төрөлд ингэж санаа тавих хайрлах мөн чанарыг хийж. Look at the problems that is shared between children and parents. Өнөөдөр хүүхдүүд болоод эцэг эхийн хоорондын асуудлыг хараарай. Look at the love that mothers has given to their sons to the point that the future of their sons are destroyed. Ээж нь хүүгээ хайрласан тэр хүүхдийн ирээдүйг сүрэлт авчрах тэр хайраар ээж нь хүүгээ хайрлаж байгаа. Юу болсон бэ? Your natural affection, your natural love for your son somewhere along that line got corrupted. Юу болсон бэ гэхээр таны хүүхдэд хайрлах тэр төрлөх одоо тэр төрлөх you won't know it. Хайр чинь хаа нэгтээ гажсан бай, хаа нэгтээ ялсан. Ladies and gentlemen, listen. You will not know it. Та үнийг мэдгүй. While you're in it, you won't know it. Тэр ялцрал дотор байхлаа. Only way to escape. Таны ангижрах цорын ганц The only route to escape. Таны үүнээс салах цорын ганц is the partaking and the increasing of his divine nature in us. Бидний дотор байгаа бурханлаг мөн чанарыг хуваалцаж түүнийг өсгөх юм. It will alarm bells. That nature of God growing in you is going to press the alarm bell. Таны дотор өсөж байгаа тэр бурханы мөн чанар нь өөрөө нөгөө нэг аюулын юу тохоо өгөх болно. Will shine lights. Гэрлүүдийг асаах болно. Will convict. Тэр биднийг ятгах болно. Will come. Гарч ирэх болно. Will have people to even speak to you. Хүмүүс бүр танил тэр талаар ярих болно. Something is wrong. Нэг зүйл буруу байна. I've seen family destroyed. Би гэр бүлүүд устгалтж байгааг харсан. Lives of children destroyed. Хүүхдүүдийн амьдрал устгалтж байгааг харсан. Out of the good intentions of fathers and mothers. Ээж аавынхын сайн хүслийн улмаас шүү. Corrupted. Гэтэл тэр хүсэл нь ялцсан байна. Relationships are wonderful. Харилцаанууд үнэхээр гайхалтай. Relationships are wonderful. Sitting together to eat, to drink, to laugh, to share, to joke, that's all wonderful. It's not good enough. At some point, our relationship is going to get corrupted. The only escape, Peter said, something of that life and godliness is on the increase. Тэр бурханлаг байдлын амин өөрөө хөгжих өсөх. How do you know a Christian is growing? Христчид өсөж байгааг яаж мэдэх вэ? How do you know a Christian in this church, a brother and a sister is truly growing in the faith? Иесүнд байгаа хүмүүс үнэхээр итгэл дотор өсөж байгааг яаж мэдэх вэ? Don't watch him or her when you know they're up here in the pulpit.
Some watch them when they come and song lead an old guitar, and one when they sing, all of you, you know, stop to cry like babies. How do you know that a Christian, how do you know that a brother and a sister is really growing in the Lord? Not because he can talk. Not because he can impress people by his great prayers. Watch him. And as you spend time, as you live together, as we grow together, we start to hear the sound, the talking, the confessing, the tears, because that brother or that sister is starting to say, I have found things in my own heart. I'm so sorry. There are areas of my life. There's one particular area is corrupted. It's very good. It has good intention, but it's corrupted. Pastor, I want to confess to you. Pray with me, please. I want you to know I have this in my heart. Энэ зүйл миний дотор байна гэдгийг би танд улаамаар байгаа миний төлөө зөвлөж байна. I'm a song leader. Би мартин дөнгө. I can be sitting there, but if someone come and song lead do better than me, I'm sitting there and I'm angry, I'm envious. Тэгээд миний оронд өөр хүн нэг гарч ирээ мартал өдөртөөр миний өөр хүрээ тах юм аа. Pray for me. Миний төлөө зөвлөж. How do you know a Christian is growing? Христ өсөж байгааг яаж мэдэх вэ? Because of his discovery and his journey through areas of his life in which corruption has been exposed. Өөрийнхөө амьдралын хэсгүүдээр аялаад яваад тэндээс ялцсан зүйлсүүдийг таньж мэдчихэж байгаа юм. How is his corruption exposed? Тэр ялцрал яаж илэрдэг вэ? Because the nature of Jesus is starting to be formed in him. Түүний дотор Есүс Христийн мөн чанар хэлбэрээ олж байгаа учраас тэр ялцралууд нь илчдэгтэй байна. Amen. How simple can Peter's counsel be? All of us sitting here, you know why we don't understand it the way we should? Because we're not persecuted yet. Because we're not suffering yet. Because we have not walked through the fire yet. So may the Lord help us. Return to our priestly office again. Let's stand, shall we? Thank you, Lord. Praise his name. Praise his name. Come, saints, let's lift our hands up just for a while. God, we thank you. Precious God. We glorify you. Let's open our mouth and just begin to thank you. God, thank you. Come relate it to me. Bring it to me. Bring it to me, God. In whatever state, in whatever area, in whatever place that I am in, God, bring this as a reality. Bring this to me. Spirit of God. Come to us. Come to us as a church. Come to us as a people. Oh God, we give you praise. We give you praise, God. Come to us. It's such a time for the sake of your name. For the sake of your name amongst your people. See this. Bring this for yourself. Do this for yourself. For your name's sake. For your glory's sake. God, as it is here in every corner of Mongolia, in the Church of Jesus Christ, in Japan and Korea, God, in Jesus' name, do this. Bring this reality back to the church. God, we thank you. We left our priestly function. We forsook our priestly office. Cause us to return. Cause men to return. Cause men and women to return. God's pastors and leaders to return, cause husbands and wives to return, cause fathers and mothers to return. We thank you. Come on. Thank you, Lord. Thank you, Lord.
Hallelujah. Таны амьдрал ариун сүнс ирж таны дотор байгаа үнэхээр Бурхны биш зүйлүүдийг гаргаж хайхад нь би таны зөвшөөрөөсөө гэж бодож. Би таны цаг байв. Hallelujah. Би Бурхан тойо уулзтын цаг. Бурхан таны өөрийнхөө хүсэж байгаа зүйлсүүдэд дүүрэх тэр цаг байгаасаа гэж хүсэж байна өнөөдөр. Hallelujah. Hallelujah. Цүмөр зүсдээ нэгэ түүний өмнө хэсэг хугацаан залбирцай. Цүмөр зүсдээ нэгэ түүний өмнө үнэхээр миний дотор байгаа тийм миний мэдхгүй мөртөө ялцсан ямар ч олон салбарууд ямар ч олон зүйлсүүд байна. Hallelujah. Бид юмсуудыг алдмааргүй байна. Үнэхээр бид алдмааргүй байна. Өөрсдөөгөө ядарсан зүйлсүүдэд дамжуулаад үр хүүхдээ хааны ээжинд эргэн тоор уус үндэстэнгээс бид алдмааргүй байна. Тэгээд бол энэ юмсоо бидний бурхан зөвлөхийг хүсэж байна. Энэ ороо бидний бурхан өөр дээрээ уулзалтыг хийж тэр уулзалтаа дамжуулаад тань өөрийнхөө зүйлсүүдийг өөрийн хүсэж байгаа зүйлсүүдийг сольж өгөхийг үнэхээр тань хүсэж байна. Та өөр хандлал дээр байгаа зүйлсүүд үнэхээр дундуур байдлаанд үнэн бийдтэй. Та өөр хандлал дээр ажил дээр дундуур бат чи үнэн дэвчтэй та өөрийгөө хайрлах ёстой хүмүүс хайрлах чадгүй чи үнэн дэвчтэй та өөрийгөө хайрлах ихтэйгээ хайрлах чиний төлөө амьдарч байгаа нэгний төлөө та өөрөө зодоо саргаад амьдарч чадгүй чи үнэн дэвчтэй чиний төлөө ганцхан хүн зогсчи чиний төлөө нэг л хүн байна нэг л зүйл чиний төлөө байгаа чи хэзээ тэр үнэлтгүй зүйл өгч чадгүй чи үнэн шттээ аллоя Тэрс бүхэн зүйл бид нар зайлуулаас ийм хурамч амьдрал миний амьдрал бүгд байгаас та хүсчэл байгаа бол түүний өмнө тэр цаг яг одоо яг энэ цаг юм аа Hallelujah. Бурхан бидний үнгээр яг үнэн утгаараа яг мөн чанараар аавсан тэр зүйл бидний амьдрал дээр тайлбарлаас бүр утгаараа бидний амьдрал дээр хөөж байгаа бидний хэрэгцээд байгаа хангамжийн төлөө биш харин түүний намайг хайрлсан хаар түүний намайг аавсан аврал бүр утгаараа шинчлэгдэж миний дотор орж ирээсэ бидний бүрэн байгуулагдаасаа гэж энэ ороо би таныг залбираасаа гэж хүсэж байна. Hallelujah. Hallelujah. Бидний амьдрал дээр байгаа олон асуудлууд зогсож дуусж үгүй болох цаг ирсэн байна. Hallelujah. Hallelujah. Ариун сүнс бидний зоригжуулаач. Ариун сүнс бидний үнгээ хэрчээд байгаа тэр хангамжууд яг одоо та буулгаж яриач аваа. Бидний зарим маань үнэхээр мөнгө, зарим маань амьдрал, харилцаа бүхэл салбарууд дээр бид нар үнэхээр сайн биш амьдарч байгаа. Бид нар үнэхээр түүнийг хүлээж зөвшөөрч тэр зүйлийг засахад тэр зүйл дотор байгаа ядсан зүйлүүдийг тэрнээ өөрөө хандлаа салгаж хайхад Ариун сүнс та биднэр дээр зөв зүйлүүдийг гаргаж ирэх болтугай. Зөв сүнсээр өдөртөх болтугай. Зөв хэлбэрүүдээр та бидний дүүрэх болтугай аваа. Та өрийн зөв байдлаараа, та өрийн сайн зүйлээрээ бидний дүүрэх болтугай өнөөдөр. Яг энэ газар, яг энэ цагаас эхлээд бидний амьдралд шин зүйлүүд асгаасай. Hallelujah. Аваа бид гооч ана. Аваа бид таны тусламжийг гооч ана. Ариун сүнс бид таны Ятгалгаанууд таны зоргийг бид гоож байна. Таны нөгөө бидний төлөө дайрч, бидний төлөө орон ирж байгаа ер бусын хүч чадлыг дүр төрхийг бид хүсэж байна аваа өнөөдөр. Энэ цагуд үнхээр таны цаг байх болгоо. Бидний шин хараат, шин нүдний мэнэж, шин зүйлээ дүүргэж байгаад үнхээр тань баярлаа. Халлелуя. Халлелуя Иесус. Аваад яг үргэлжлүүлээ бидний үнхээр уудлаарай. Ариусын сэр бидэн Тэний хат өөрсдөө үнэхээр өрлж байна аваа. Үнэхээр шин цаг ирчээ. Бурхан таны хаанчлал бууж ирэх үнэхээр цаг ирсэн байна. Аваа би танд үнэхээр талархаж байна. Тэмээ Бурхан таны үнэхээр өөрийгөө бидэнд танилцуулах тэр цаг ирж аваа. Өнөөдөр бид таныг танихгүйгээр бид ямар олон зүйл хийсэн юм бэ? Бид таныг танихгүйгээр өөрсдөө ямар ч зүтгэсэн юм бэ аваа? Өөрсдөө амьдралыг, өөрсдөө хэрэгцээг айж ичиж Ямар сонин айдл үйлдэлүүдийг бид нар хийдэг байсан бэ хүмүүс нэ бид нар ууж болдгоо Тэмээ аа шин цаг ирж байгаа үнхээр шин цаг ирж та үнхээр өөрийн сүмийн төлөө хийсэн ажлаа босгож гэл тэр цаг нь ирсэн байна аа энэ нь таны төлөвшөлтийн цаг байна таны гэрд үнхээр энэ үндэсд нь хэрэгтэй байгаа тэр цаг юм байна аа үнхээр та өөрийн хайрлах зүйлээ чоо шинээр сэргээж гаргаж ирэх тийм цагаа та ихүүлж болох юм аа халлелуя Тийм учраас танд үнэхээр баярлалаа Бурхан минь. Та бидний уучлаарай харин та бидний үнэн дотор зөв байдал дотор ороход туслаач. Үнэхээр та бидний өөрийнхөө яг энэ шинэ ойлголтлогоо шинэ хийд байгаа байр суурь лугаа тавих тэнүрчлөөд үгээ. Үнэхээр байр суурь дотор байр суурь лугаа та биднийг аваач болтугай гэж би таны өмнө гоож наваа. Халлелуя Иесус.
Тэгснээр бидний дотор аврал орж ирснээр бид нар авралын үнцэрийг үнэн яг утгаар нь ойлгож хүлээж авснаара үнэхээр бид нар хүчтэй байх болно. Үнэхээр бид нар бүх утгаараа Бурхны бүх ажлууд миний амьдрал дээр бүрэн хүчээрээ ажиллах болно аваа. Таны хүсэл бидэнд олох болно. Нөгөө чөлөөлөлт, нөгөө эдгээр, нөгөө гайхамшигт чи үнэхээр таны хүслийн дагуу байх болно гэж бидний газар таны нэрээр том хэлж байна аваа. Тийм цагийн төлөө бид нар хэрэггүй бол бүх зүйлүүд нь ялгарагдаж хайрлах болтугай. Аваад гэхдээ та бидэнд нээж өгч байгаа үнэхээр тань баярлалаа. Ариун сүнсээ тэгээд үнэхээр биднээс ялгарсан хэвээрээ байгаа аваа. Бид өмнөөс салмаар байна. Бурхан бид үнэхээр салмаар бидний туслаач. Халлелуя. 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 Бидний үнэхээр мэддэг байсан бүх сайн зүйлүүд устгах болтугай. Бид Есүс Христийн нэрээр тунхаглаж байна. Үнэхээр бидний амьдралаас бидний мэддэг сайн үйлсүүд, сайн зарчмууд, сайн хэмжүүрүүд устж үгүй болох болтугай. Үнэхээр тэр бидний хэрэггүй юм байна. Бид мэддэж авсан хүний ихсэн бүх сайн зүйлүүд үнэхээр бидний хэрэггүй юм байна. Бид муу зүйлийг хийх юм байсан, бид муу зүйлийг ялгаж чаддаг болсон, бид муу зүйлээс салж чадсан, бид муурыг сайнаас нь ялгаж чаддаг болсон гэсэн харин бид сайн зүйл дотор үнэхээр ялцж байгаа юм байна. Үнэхээр өөрсдөө амьдралыг устгаж байгаа юм байна. Үнэхээр өөрсдөө амьдралаа зогсохгүй бид ирээдүйг устгаж байгаа юм байна. Магад хэрэгтэй байсан болгоноо бид устгадаг юм байна. Харин бид энийг үнэхээр зогсоомор ариун сүнс та бидэнд услах болтугай. Аллилуйя. Энийн зүгээр зөвхөн энэ сүмээр дуусахгүй юм аа. Энийн зүгээр өнөөдөр сонсож байгаа чих болгоноор биш юм аа. Түгээр дуудагдсан хүн болгонд ирэх болноо. Дуудагдсан, сонгогдсон, ачирагдсан тэрний болгон болгон дээр энэ зүйл хийх гэж ажил төгс дуусах болно гэдгийг би тунхаглаж байна. Аллилуйя. Тийм учраас үнэхээр бид нэр ихэлж чадах тань баярлаа. Өөр бидний орхиогод бидний бүлгэслүүлээд тээж авч явсан тань баярлалаа. Халлелуя. Халлелуя. Тэгээ бидний бүлгэслүүлээд та үнэхээр ятгах болтугай. Тэгээ бидний гэмшил дотор аваач болтугай. Үнэхээр өөрийнхөө зүвх байдал болон өөрийнхөө гэсэн болгоноор бидний дүүрэх болтугай. Харин тийм дүүрэхэд бидний хуучин сав үнэхээр дуусах. Тэр үнэхээр цэвэрлэгдсэн байх болтугай бид томлж байна. Би цэвэрлэмээр аваатаа дуслаарай. Ариун сүнс таас дуслаарай. Цэвэрлэгэд үнэхээр та хамтарч байх болтугай аваа. Баярлалаа бүхэнд. Бүх халдвар магтаалын сүнс танд байх болтугай. Бид таны хүндэлж, бид таныг энэ газар үнэхээр магтаж байна аваа. Халлелуя. Бүх зүйлийг танаар таалагч. Есүс зэрэгтэй. Амен. Амен. Халлелуя.